Тэгээд сургагч ба дагалдагчийн харилцаа гэдэг одоо бид нар чинь төрүүчийн хичээлээр 1 2 3 дахь одоо хүчин зүйлсүүдийг үзсэн маш 10 хүчин зүйл байгааг энэ харилцаанд өөрөө 10 хүчин зүйл байгаа гэдэг байхгүй юу. Тэгээд мэдээж дотор ингээд 10 хүчин зүйл чинь одоо дотроо бас янз бүрийн одоо хэсгүүд болж задарна. Тэгвэл ерөөсөө бид нар ингээд ойлгочих хэрэгтэй. Яагаад энийг бид нар ингээд ойлгоод авчих жоохон төвхтэй байгаад байна гэхээр нөгөө дагалдагч бэлтгэх сургуул гэж ямиг бид нар мэддэг байсан. Дагалдагч бэлтгэх сургуулаараа явцсан учраас одоо энэ нэр нь хүртэл өөр болоод эхэлж байгаа байхгүй. Дагалдагч бол бэлтгэдэггүй гэж бид нар хэлсэн шүү дээ. Бид нар нягтлан бодогчийг бол бэлтгэнэ. Банкны ажилтнаг бол бэлтгэн. Одоо өөр тий өөр одоо нийгмийн ажилтнаг бол бид нар бэлтгэж болж байгаа байхгүй. Харин нийгэм тэргээ хийгээ яадаг. Дагалдагч бол Библ дээр өөрөө Есүс 12 ба түүнээс дээш үнийг дагалдуулсан зарчмыг харах юм бол энэ бол бэлтгэх семинар сургууль биш юм байна. Харин энэ бол амьдрал юм байна гэдэг. Тим одоо дүнэлтэн төрсэн маа шүү. Тэгэхээр Библийн дагуу бид нар дагалдагч бэлтгэх сургууль гэж нэрлэх боломжгүй. Харин Библ юу гэж хэлсэн бэ гэхээр дагж байгааг дагуулж байгаа нь бүтээж гаргаж ирж байгаа амьдралын үйл явцыг хэлсэн байгаа хэрэггүй. Тэгээ нөө шинэ үг хэллэг, шинэ ойлголтууд бидэнд орж ирээд байгаа учраас нэг хуучин юм чинь ингээд өөрөө ирэхгүй. Тэгээ тэр чи одоо яг яах хэрэгтэй юм бэ гэдээ ингээд бидний толгойн дотор яах аргагүй шинэ юм орж ирэх нь хуучнаас. Тэгээ хуучин бол зайлуулагдах хэрэгтэй. Хуучныг зүгээр зайлуулаад шинийг зүгээр суулгаж авах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгвэл бид нар энийг яг нөгөө энэ чинь үнэндээ бол ийм юм байна гэж ойлгоод авчин. Тэгэхээр энэ бол сургалт биш, семинар биш. Энэ бол лекцээр олддгийм биш. Энэ бол одоо юу гэдэг юм бэ? За одоо чи ингэж нэг гурван хүнийг дагуул гэчихэр болчтой юм биш үү? Харин энэ чи бурхан өөрөө зохион байгуулсан бүтэц учраас бурхан гэдэг хүчрхэг одоо тэр нэгний оролцоотойгоор хийгдээд хоёр хүний дунд өрнж байгаа амар бодтой амьдралын харилцаа болчих. Тэгээ цөмөрөө зүгээр санай л да. Тэгэхээр энэ харилцаа байна шүү дээ. Маш их үр дүнтэй талууд байхаас гадна бас маш их тийм сул хоосон орон зай эсвэл хязгаарлагдмал тодорхой биш байдлуудыг бас дотор агуулсан байдаг. Агуулгач ёстой. Тийм учраас бид нар энэ харилцааг ойлгохгүй болвол бид нар би өөрөө хүн дагаж байгаа мó эсвэл хин нэг намайг дагуулж байна уу нөгөө өөрсдийн харилцааг бид нар зөв тодорхойлж чадахгүй байхгүй юу. Энгээс үүдэл яах вэ гэхээр би эндээ гомдох, салаад явсныг ойлгохгүй байх, эсвэл салахгүй гэж зүтгэх гээл одоо маш яривхтай юмнууд үүсэж байна. Харин бид нар угаасаа энэ харилцаа чинь ийм мөн чанартай юм байна аа. Угаасаа энэ харилцаа чинь ингэж явагддгийм байна гэж мэдчих юм бол гомдоод айх шаардлагагүй. Бид нар цаашаа тодорхой яваа л гэсэн байхгүй юу. Тэр байтугай бид нар би ер нь энэ дагалдагч сургагчийн харилцаан дотор дандаа байх үгүй юу гэдэг хөртлөх хүн шийд. Миний хувьд бол сургагч дагалдагчаа гаргаж ирэх нь маш зүйтэй. Гэхдээ энэс илүү давуу зам байгаа бол бид нар тэр давуу зам руу нь бас тэмүүлэх хэрэгтэй. Тэгээ түрүүчийн хичээл дээр бид нар ярьжсэн шүү дээ. Хаанчлын сүм бол сургагч ба дагалдагчийн харилцаа эцэг ба хүүгийн гэрээний харилцаа гэдэг маш том хоёр үндсэн харилцаан дээр хөгжих ёстой. Бид нар давуу юм бол эцэг ба хүүгийн барилдлагыг авч үлдээд ер нь манай сүм дотор юу гэдэг нь хаанчлын сүм дотор сургагч ба дагалдагч гэж байх ямар ч шаардлагагүй гэх боломжгүй. Айл гэр дотор аав ээж эцэг их хүүхэд ах ихч дүүс эмээ өвөө ач гуч зээ авга нагац гээл та бүхэл төрлийн харилцаа байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар хэрэггүйгээ тайрч хайж болохгүй учраас энэ угаасаа байсан бидний эзэн Есүс Христ өөрөө үнэндээ л жинхэнэ сургагч гэсэн. Жинхэнэ дагалдагчийг төрүүлж чаддаг. Тэгэхээр энэ бидэнд хэрэгтэй. Гэтэ энээс илүү давуу зам байгаа гэдэг бид нэрс мартаж болох. Тэ мэ? Тэгэхээр хаанчлын сүм дотор дагалдагч нар ч байх хэвээр сүнсний хөвгүүд ч байх хэвээр сүнсний хөвгүүд буюу бурхны хөвгүүд эцгийнхээ өргөө гэрийг барина.
Тэгэхээр дагалдагч нар бол эцгийн өргөөг барьдаг хүүгүүд болох тэр одоо гүн байдал руу заавал орох хэрэгтэй болчихо. Дээд бидэнд яа харахгүй бурхны нэгүүлсэл хэрэгтэй л дээ. Энийг бол одоо сүмийн удирдлага зохион байгуулалаа. За одоо бид нар хангалттай даглаа. Одоо сүмөрөө одоо дараагийн бүтэн сайдраас эхлээд одоо эцэг хүүхийн хүүгийн харилцаа гэдэг одоо ус руу үсэрж орё гэх боломж байхгүй. Энэ чинь өөрөө маш уян хатан цаг хугацааны хувь тэр хүн бүрийн хувьд шүү. Өөр өөр одоо цаг хугацааны дараалтаа явж байгаа учраас тодорхойлох боломжгүй байхгүй. За тэгэхээр төрүүчийн хичээл дээр бид нэр гурван хүчин зүйлийг харсан байгаа тийм. Энэ бол сургагч, дагалдагч харилцааны 10 хүчин зүйл гэж байдаг бол хамгийн нэгдүгээр энэ харилцаа өөрөө загварыг бий болгодог учраас хүн хин нэг нэг хайдаг байхгүй. Загвар хэрэгтэй ш надад одоо хүн дотроо загварыг одоо бодож ш тийм. Надад бол үнэхээр үйлчлэлээ итгэмжид хийдэг үйлчлэлдээ маш хүчтэй өсөж байгаа одоо юу гэдэг маш хүчрэхийг залбирдаг тийм нэг нэг би 90 хайжин гэдэг чинь тэр хүний толгойд тэр загвар бий болж байгаа байхгүй. Тэгтэл яг тэр загвартай тохирсон нэгэн гараал ирэнгүүт яг тэр нөгөө сургагч ба дагалдагч харилцаа чинь үүсэх үндсэн шалтгаан болчих. Тэгэхээр энэ харилцаан дотор байдаг маш гайхалтай хүчин зүйл бол яг харахгүй үлгэр загвар. Тэгвэл асуулт юу вэ гэхээр өнөөдөр сүм чуулган дээр сургаж байгаа нь үнэхээр үлгэр байна уу? Гэтэ бүр Библийн дагуу үлгэр байна уу? Түүнд Христ гэдэг тэр сургагчийн мөн чанарууд оршин байна уу? Тэрийгэ дагалдагч өөр одоо харж ах хэвээр. Тэгэхээр Бурхантай хамт амьдрах хэрэгтэй. Мэдээж Библийг унших талаар бол ярих юм байхгүй. Байнга унших хэрэгтэй. Тэгжээш нөгөө тэнгэрлэг загвар байгаа нэг нэг олж авах хэрэггүй. Тэгэхээр үлгэр загвар гэдэг бол дагалдагч, сургагч хоёрын хооронд одоо үнэхээр учрын золгоод хамт амьдрахад хүргэж байгаа маш том шалтгаан энэ үлгэр загвар байна. Сүмд хэрвээ үлгэр загвар бий болчих юм бол хүмүүс дагахад амархан байхгүй. Нийгэмд үлгэр загвар бий болчвол нийгэм өөрчлөгдөхөд амар. Яг л угаасаа энэ хүн ингэж амьдарч яана гэдэг нь ойлгомжтой байгаад байгаа учраас. Хоёр дахь хүчин зүйл нь болохоор мэдээж энэ харилцаа ингэж хүн үлгэр загвараа үнэхээр олчлоо. Яг миний эзэн Есүс Христ шиг нэгэн байна. Ямар мундаг юм бэ? Үлгэр загвараа олчлаа. Тэгээд хин эхлүүлэх юм тэр харилцааг. Тэгээд бид нар юу гэж ярилцсан бэ гэдэг хин ч вэж бол. Тэгээд тэрийг бид нар бодож гаргаагүй байхгүй. Библи өөрөө тийм. Илия Илишаг олж ирсэн. Гэхдээ хин Йошуа болохоор Мосег хүлээгээ суугаад байгаагүй байхгүй. Йошуа бол бүр сайн дураараа Мосег хаа явсан газар нь үргэлж дагддаг байсан. Тэр хоёрын харилцааг хэн эхлүүлснийг нь Библи бидэнд хэлж өгөөгүй байхгүй. Есүс дээр Иоханны 2 шав өөрсдөө ирсэн. Таныг дагъя. Та хаана буусан юм бэ? Тэгэхээр энэ харилцааны гайхалтай тал нь юу вэ гэхэд хэн ч эхлүүлж бол. Тэгж ойлгохгүй болохоор бид нэр яах вэ? Мэдхгүй. Тэгэл за. Яа тэгэл дагалдагч бэлтгэх одоо сургалтууд маань ихэвчлэн юу гэж заадаг вэ гэхээр за чи Есүс Христэд итгэж мөн бол гурван хүн авралын зар тараа. Тэгээд тэр гурван хүнээ сүмдэр авчир. Тэгээд дагалдуул гэдэг. Тэр Есүс Христэд итгэсэн байх нь үлгэр жишээ нэгэн болсон гэсэн үг биш шээ. Зүгээр л Есүс Христэд итгэдэг байхгүй. Тэгээд бид нар түрүүчийн хичээл дээр үзэжсэн шээ. Надад авралын зар тараасан хүн миний сүнсний эцэг биш шээ. Заавал байх албагүй байхгүй юу? Ба болж болно л доо явцын дунд. А эсвэл заавал миний сургагч зөвлөгч байх албагүй байхгүй юу? Хин ч ингэж тогтоогоогүй. Тэгэхээр хинэн ч ихлүүлсэн болно. Энэ бол энэ харилцааны гайхамшигтай байдал. Одоо хэрэг бид нар үнэндээ те сургагч, дагалдагчин энэ харилцааны одоо яг тэр үндэс суурь, оригинал загварын зөв ойлгочих юм бол хин ч хэнийгээ хүлээгээл итгэхгүй байдал дотор суугаад байхгүй шүү. Очоод зөрөгтэй ярилцаал те ийм байна тийм байна гэх. Библи тэр аяараа нөгөө хувь тавилангийн ярилцлагаар дүүрмээр. Нэг хүн нөгөөдөө очоод ярилцаал хооронд нь шууд сүнсний ажиллагаанууд үсэл тэгэл ямар гайхалтайгаар те Паул, Тимот, Паул, Тит тэгэл одоо Паул, Петр гэл одоо ярих юм болоод бид нар тэр чигээр байгаа шүү дээ те. Тэгэхээр эхлэл бол хэн байх нь тийм чухал ш. Библийг харах юм бол хэн ч байж болсон. Гурав дахь бидний ярьсан зүйл болохоор энэ харилцаа бол үнэхээр өгөөжтэй ашигтай гэхдээ хоёуланд нь биш. Илүү дагж байгаа хүндээ ашигтай байдаг.
ашигтай байхаас ч өөр арга байхгүй. Яагаад гэвэл дагалдаж байгаа нь хин нэгэн хүнээс юм авах гай дагж байгаа байхгүй. А сургаж байгаа нь өөрийгөө өөх гээд түүнийгээ дагуулж байгаа байхгүй. Өөрийнхөө үйлчлэлийн чадварыг суулгачмаар байна. Өөрийнхөө одоо бүхэл л мэдлэг одоо мэдлэг гэхэр дан толгой биш шүү дээ. Ерөөсөө амьдрал, мандрал бүх юмнаас олж авсан мэдлэгээ өөх гээд улаан цаа өгье гэд явж байгаа сургагч. Авъя гэж байгаа нь дагалдагч болчих жоох байхгүй. Тэгэхээр өгөөж ашиг нь мэдээж хэрэг дагалдагч дээр очиж байгаа. Тэгэхээр сургагч ашиггүй гэж би хэлээгүй. Сургагчд ямар ч ашиг байхгүй гэж хэлээгүй. Жишээлбэл би хэрэгхийн нэг нэг дагуулж байгаа бол би байгаа бүхний төвд өгье. Зааж өгье. Тэр сайн сурыг. Энэ миний ашиг шээ. Тийм биз дээ. Би ямар ч гэсэн өөрт байсныгаа хин нэгэнд үржүүлээд өгчлөө шээ. Одоо ингээд тэр чинь дахиад хин нэгэнд очиж чаж шээ. Энэ бол ашиг байхгүй. А яг харилцааны дунд ингээд явж байхад энийг бид нэр яга мэдэх ёстой вэ гэвэл би энэний төлөө бүхнээ зориулаа л гэдэг. Гэхдээ энэ тэгээд надад нэг ч удаа нэг баярлаа гэж хэлчихгүй маа. Ер нь хамгийн доод цэгээс л бид нэр ингээд унаад идэх байхгүй сэтгэлээр унах те айгүй юм хүлээх. Байдгаа зориулаа л нөгөө хүн юу ч өгөх нь байтгүй бүр одоо орс өрөхгүй ч яваад гүч болно шээ. Яг тийм тохиолдолд бид нэр хэрв энэ харилцааг Библийн дагуу ойлгодог юм бол яахчгүй. Нөгөө энэ харилцаа ч угаасаа ийм байхгүй юу та. Одоо бидний хүүхдүүд жоохон байхдаа яг ялгаа авахгүй шүү дээ. Хизээ тэд нэр ингээд жоохон байхдаа учиргүй яс суртгуунтай ухамсартайгаар бидний ачиг хариулаад ингээд байсан. Харин тэд нэр төлөвшөж том болох тусмаа эцэг их маань миний төлөө юу хийж байгаа бас юу хийх юм, юу хийсэн гэдгийг ойлгож эхэлдэг шүү дээ. Тэгэхээр энэ харилцаа бол яа харахгүй маш өгөөжтэй. Ер нь бол өгөөжтэй гэдэг үгч оо багдан дөө. Энэ харилцаа бол үнэхээр чухал. Хэрв жинхэнэ дагаж чадах юм бол энэ харилцаа бол хүний амьдралыг өөрчилж чадна. За өнөөдөр бид нэр хэдүүлээ. Тэгвэл энэ харилцааны үр дүнтэй байдал гэж бас юу байна? Мэдээж аливаа харилцаанд чи үр дүн байх ёстой шүү дээ. Үр дүн буюу үр жимс байх ёстой байхгүй юу? Үр дүн нь яг хаана байгаа юм бэ? Мэдээж хэрэг үр дүнтэй байхаар бурхнаар зохицуулагдсан харилцаа л да. Үр дүн байхгүй юм бол Есүс одоо бид нар зөв Есүсийн дагалдагч нараа дагуулсан амьдралыг харахад үр дүн нь та бид нар бас сууж л байгаа байхгүй. Дэлхийг оронгоор нь эргүүлсэн ш дагалдагч нар нь. Тэгэ тэр Есүсийн дагалдагч нар байж тээ. Дагалдагч биш бүр хөнгүүд болсон байхгүй. Маш сайн дагсан. Тийм учраас энэ харилцаа бол хүнийг үнэхээр бурхан дотор төсөөлж байгаагүй хол аваачна. Төсөөлж байгаагүй гүн аваачна. Төсөөлж байгаагүй ойлголтуудыг өгнө. Үр дүнтэй дэхтэй дандаа л заавал нэг одоо юу байх вэ? Нөхцөл байдал байж идэг. Аливаа юм чинь үр дүнтэй байханд бол нөхцөл шаарддаг шүү. Одоо жишээлбэл хүнсний ногоо сайн ургасан байхын тулд зүгээр аваачаа суулгах нь тийм одоо хийх ёстой ажил биш байхгүй юу? Услах хэвээр. Одоо манай Монголд бол ялангуяа бороо одоо яг зөв үйлрэл зөв цагтаа орсон байх нь би ямар одоо их ногоо одоо хурааж авах вэ гэдэгтэй чинь шууд холбоотой байхгүй. Түүнчлэн энэ харилцааны үр дүнтэй байдалд яг юу нөлөөлд юм бэ? Юу ямар ямар хүчин зүйл, ямар нөхцөл байдлууд орж ирж энэ харилцаа үнэхээр үр дүнтэй, үнэхээр маш их нөлөөтэй байж болд юм бэ? Тэрийг бид нар мэдэж авах хэрэгтэй болчихсон байхгүй. Бид нар төрөвч хичээл дээр ярьж байсан. Ерөөсө дагалдагч бол сурамтгай байх хэрэгтэй гэж. Гэтэ сурамтгай байхдаа зүрхнээсээ сурдаг байх хэрэгтэй. Мэдлэгийг зүрхнээсээ хүсдэг хураахтаа зүрхэндээ суулгадаг. Гэтэ мэдээж оюун санаа бол ажиллана шүү дээ. Тэрийг ойлгоно, задлана, орчуулна, амьдрал дээр хэрэглэх арга барил мэрлэнэ гэж зөндөө юм орж. Гэтэ ерөөсө зүрх бол айгүй чухал юм аа гэж. Тэгэхээр харилцааны үр дүнтэй байдалд дагалдагчийн сурамтгай байдал дахиад орч ир. Тэгтээ төрүүчийн хичээл дээр яснаас арай өөр одоо жоохон өргөлт нэмээд өгөх юм бол ганцхан зүрхнээсээ сураа зогсохгүй бүр тийм зүрхэн дотор суулгаад алдсан мэдлэгээ тээх чадвартай байх хэрэгтэй. Тээх чадвартай, зүрхэндээ байлгах чадвартай. Тэг зүрхэндээ ингээд далд нуугаад байна гэсэн үг биш. Зүгээр зүрхэнд байгаа юм ихч юмар ч хүн юм хийж болно доо. Тийм тээх чадвар байх хэрэгтэй. Тэгэхээр тэр сурамтгай байдлыг бид нар нөгөө юутай зүйрлэж болохгүй юм аа.
IQ-тэй зөрүүлж болохгүй. Одоо 30 40 жилийн өмнө бол үнэхээр оюуны курагзортой гэж ярьдаг байлаа шүү дээ. Одоо маш их юм уншсан, мэдсэн, тайлсан, ерөөсө мэдхгүй сэтгэв байхгүй тийм хүнийг бид нэр оюуны курагзортой. Одоо бол IQ-тэй хүн гэж ярьдаг болсон тий. Одоо ерөөсө сэтгэн бодох чадвар мадар маш сайтай. Гэхдээ энэ харилцаанд бол тэр хамаагүй л гэж хэлэх гээд байгаа байхгүй. Тэр үг IQ-гээр нь ерөөсө тодорхойлохгүй. Тийм болохоор та нар ч гэсэн өөрийнхөө дагалдагч оо юм миний энэ дагалдагчтай үнэн IQ муутай юм а гэж та битэд үгэн. Бид нар сүнслэг хүмүүс, бид нар сүнслэг хүмүүстэй харьцдаг. Бидний бүх юм сүнслэг учраас IQ гэж битээ бод. А харин ямар соромтгой байдлыг яриад байна гэхэд зүрхнээсээ сурдаг. Тэгээд сурснаа тээж чаддаг. Тээж чадна гэдэг чинь мартахгүй байж чадна. Бас амьдрал дээрээ хийж чаддаг. Сурсан мэдсэн. Тэрүүгээр амьдарч үзсэн. Хүн ер нь штэ мэдлэгийг сонсно, ойлголтыг сонсож хүлээж авна. Тэгэд мартагдахгүй үлдэж олно. Гэтэ мартагдахгүй үлдсэн байханд бол яасан байх вэ гэхээр баг ч одоо амьдэрсэн байх хэрэгтэй. Тэгэхэл юм бол тэр чинь таны мах бие эд эсэнд чинь шингэчж байгаа байхгүй. Тэгэхэр яах юм? Тэр чинь үр дүнгээ хүчтэй өгч эхлэнэ гэсэн. Тэгэхэр энэ сурамтгай байдал бол тээх чадвартай бас холбоотой. А бас нэг сурамтгай байдлын нэг тал байгаа. Тэр юу гэхээр сонсноос сонсоод сонсоод сонсох хэвээр гэдэг чи одоо бүр одоо энэ хоёр чихнээс ч гадна сүнсний чихэн маш ер нь бид нэрэ штэ сүнсний сонсголыг хөгжүүл сурах хэвээр. Өнөөдрийг хүртэл бид нар сүнсний сонсгол буюу сүнсний чих сонсох аппаратаа хөгжүүлж яваа л да. Гэхдээ энэ бол бидэнд аягүй чухлаа. Би нэг хүнтэй ярьжсэн да. Тэр хүн болохоор өөрөө хэлжсэн надаа. Их сонио. Би бурхнаас асуугаад байхад тэр надад хариулахгүй байна. Тэр чимээгүй байгаад байна гэж. Тэгэхээр сүнсний сонсгол бол бидэнд сүнсний ертөнцдөг чимээг авчирч өгөхөөс гадна эцгийн минь яриаг бидний эзэн Есүс Христийн яриаг ороо сууч сууч гонго. Энэ дундуус нь чи кат хийгээд явчихвол шүү дээ отгоо. Бидний эцэг бидний эзэн Есүс Христ бас ариун сүнсний надад юу яриад байгааг сонсох гээд байгаа. Тийм учраас сүнсний сонсголын аппарат нь өөр аягүй сайн байх. Тэгээ тэр охин надад тэгсэн байхгүй. Би сонсохгүй байна гэж. Тэгэхээр бурхан ярихгүй байна гэж бол байхгүй. Зүгээр бидний сонсгол болохгүй л байна л гэсэн. Тэгэхээр сонсгол бол ингэж сайн сонор болох хэрэгтэй. Нэгдсэн бол бүр сонор болох хэрэгтэй. А нүд ерөөсөө энэ хоёр нүд харахгүй байгаа юмсуудыг л харах хэрэгтэй байна. Харж сурах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол нэг сурамтгай дагалдагчд хөгжих хэрэгтэй зүйл байхгүй юу? Сүнсний нүд ба чих маш сонор болох хэрэгтэй, гяхаа болох хэрэгтэй. Одоо нөгөө бид нар сүлийн үед ярьж байгаа шүү дээ. Бурхан биднүүсийг нямбай, гяхаа. Одоо оновчтой байдал сурахыг хүсэж байна гэж. Тэр аль хэзээний сургаад эхэлсэн. Эсвэл бид нар юмсуудыг алдаа л. Нүднийхаа гадуур сүнсний нүд. Тэгэхээр үр дүнтэй байдалд нөгөө сурамтгай дагалдагчдэр одоо юу сурамтгай дагалдагч гэж чиний хэлэх юм бэ гэвэл яалтчихгүй энэ зүйлсүүд орж ирнэ. Тэгэл мэдээч хэрэг бусад юмнууд байгаа. Гэхдээ бид нар хамгийн гол нь чухал гэсэн юмнуудаа бид нар багцлж аваад ярьж байгаа ш. Тэр Иохан Баптистыг дагж исэн хүмүүс Есүс тэр очиод асуухад бас бид нар түрүү ярьжсэн тий. Та хаана буудалсан бэ гэж. Тэр чинь ерөөсөө бас л сүнсний хувьд маш сайн дасгалжуулагдсан хүмүүс байгаа даа шүү. Манай одоо сургагч таныг одоо бурхны хүүгээд ах юм. Та яг муу юм уу гэл. Сонир сони юм яриг зөв шууд очиод Есүс эргэж хараад та нар юу хайгаад байгаа юм бэ? Юу ирнэ вэ гэж асууж байгаа байхгүй. Тэгээ энэ яриа энэ үг хэллэгүүд нь өөрөө үнэхээр одоо тийм бидний бодож ярьдгаас их өөр өөр байсан байна. Тэгвэл нөгөөдөл нь та хаана буудалсан бэ? Тэгээд Есүс тэднийг хараад, Есүс бол зүгээр харахгүй шүү дээ. Зүгээр хараад өө ингэ тий албаны хортоос өмсөж тэлэхгүй байхгүй юу? Есүс тэднийг харангуйта яв намайг даг. Тэгээд та нар харах болно.
хэлж байгаа үг нь хүртэл тэр харж байгаа зүйлтэйгээ яг тохироод байгаа байхгүй. Тэгэхээр энэ сүнсний нүд сүнсний чих гэдэг бол одоо биднэрт юм шин бүр тийм одоо шин соёлч гэдэг юм уу одоо шин зэвсэг болж авч ирэх гэсэн байхгүй. Бид нар одоо юмсуудыг нэг тийм харагдахгүй байгаа юмнуудыг олон харчмаар. Юу болоод байна энэ юусаа? Тэгэхгүй зөвхөн харж байгаагаараа л тайлбарлаад байх юм бол энэ ч одоо юусаа хэзээ ч зөв тайлбарт очихгүй байхгүй. Харагдах байдал бол юм байна. Харагдах байдал бол яах вэ? Тэрийг хараагүй л биш бол хинч хараад тайлбарчиж чадна. Тэгэхээр сурамтгай байж ийж энэ харилцаа маань үр дүнтэй байна. Дараагийн нэг юм бол зүрхний багтаамж. Би та нарт нэг байхалтай юу түүхийг бас уншиж байгаа нэг ярилцъя гэд бэлтцсэн байгаа л. Энэ бол Йов номон дээр байгаа. Йов ямар хүн байсан бэ гэдгийг одоо бид нар мэднэ. Йов биш дээ. Йов номын 1-р бүлэг дээр Бурхан Йовыг тодорхойлцсон. Миний Йов шиг өөр хүн байхгүй л гэсэн байхгүй дэлхий дээр. Тэгэхээр Бурхан Йовтай зүрлэх гэхээр өөр хүн алга. Йов бол тийм л сайн хүн гэж Бурхан дүгнсэн байгаа байхгүй. Ярс тойлын сайн. Онц э. Тэгсэн мөрлөө Бурхан одоо Йовыг маш хүн цорилтын дундуур оруулдаг. Яв одоо гим нүгэл хийсэн учраас ч юм уу, яв одоо буруу юм хийсэн учраас, эсвэл яв бие тоосноос, эсвэл яв хүүхдүүдэд буруу хүмүүжүүлснээс тиймэр ороагүй. Гэхдээ тийм юм тохиолдонгууд яв үнэхээр Бурхан руу хандаж хашгирсан. Яалаа гэж та намайг ингэж байгаа. Би бүгдэд тусалдаг байсан. Би бэлвсэн эмэгтэйчүүд, хөгшөд хүүхдүүд, би хиннээс ч би юугаа чармалж байгаагүй. Миний явсан зам бол цэвэр, миний зүрх ариу юм аа, бурхан минь. Яагаад энэ бүхэн надад ирж байгаа? Хэрв та яа үнэхээр энэ бол зүрхнээсээ уйлсан байхгүй юу? Та хэрвээ намайг ингэж дагуулчаад ийм зовлонд оруулах байсан бол зүгээр төрүүлэхгүй байсан нь дээр байсан юм аа. Би дутуу төрсөн бол дээр байсан. Би төрөөд нар үзэхгүй үхсэн нь дээр байсан юм аа. Тэгм учраас миний төрсөн өдөр бол хамгийн хогийн өдөр гэж би харааж байна гэж. Тийм их одоо өвдөлт, тийм их шудраг бос байгаа аахгүй ерөөсөө. Бүгдийг бурхны төлөө гэж хэлсэн. Тэгэхэр харагдж байгаагаараа тэр дүгнээд байсан байхгүй. Тэгэхэр яа бурхны өмнө цэвэр ариун гимгүй зүрхээр амьдэрсэн. Тэгтэл бурхан яасан гэж? Түүний гимгүй ариун цэвэр зүрхийг нь хаослгоор шиг. Огт өөр төвшин гарч ирж байгаа. Тэгэхэр төвшин яригадаад байгаа учраас тэр зүрх хоосрох хэрэгтэй болчихж байгаа. Хангалттай биш шүү дээ бурханд. Хангалтгүй. Энийг би хов хоосон болгоод би дахиад өөрөөрөө дүүргэнэ. Тэр яриаг нь л би та нарт хэлэх гээд байна л та. 38 дээр ингэж аа. Энэ бол Явд дуугүй байсны эцэст бурхан хариулж байгаа. Шуурган дундаас эзэн Явд хариулан мэдлэггүй үгсээр зөвлөгөө гуйвуулагч тэр нь хин юм бэ? Өөрөөр хэлбэл Йовчны ярьж байгаа бүхэн чинь ямар ч мэдлэггүй байна. Өөрөөр хэлбэл чи намайг огт мэдхгүй байна. Та нар боддоо Йов бурхныг мэддэг байхгүй юу та? Мэддэггүй байсан бол бурхан тэрнийг энэ сорилт руу бүр оруулахчгүй байсан. 1-р бүлгийн тэр Йовыг дүгнж байгаа бурхны дүгэлтийг та нар уншаад үзээрэй. Гэтэл бурхан өөрөө эргүүлээ хэлж байгаа хгүй юу? Үгүй ээ. Чиний ярьж байгаа юм чинь намайг мэддэггүй хүн шиг байна. Аргагүй шүү дээ. Бурхан Йовыг мэддэг байсан. Тэгсэн чинь маш их гамшигт унсан. Бүх хүүхд нь үхсэн нэг өдөр. Бүх эд хөрөнгө нэг өдөр л амт буурсан. Эхнэр нь бүр Йовыг одоо манайха ярьдаг ш. Гүй яах вэ? Өвдсөн ч гэсэн одоо тий амьд байж ивэл чим. Эхнэр нь тэгхийн хүсэв байхгүй. Чиний амьд байгааг ч хармааргүй. Бушуухан бурхныг хараа үхэж чи. Би чамайг бол асарна гэж байхгүй. Чиний над яар шарахтай чи би ноцолдохгүй. Үхэх нь чиний хувьд хамгийн зөв арга. Тэгсэн чи яв уруу найз нь хурж ирээд дөрөн хүн хурж ирээд явыг буруутгасан. Үгүй ээ чи тэгэл өөрийгөө зөв яваад байсан гэх үгүй л ахгүй чи хаа нэгтээ заавал нэг юм хийсэн байна. Хаа нэгтээ чамд нэг юм байна гэж тэгэдсэн байхгүй. Хэргийн асуудал нь яв ямар нэг юм нууж байсан даа чи. Яв үнэхээр бурхныг дахиад мэдэх хэрэгтэй байсан. Мэдхгүй дэж шүү. Бүр дахиад шинэ мэдлэгээр дүүрэх хэрэгтэйсэн байхгүй юу? Би зүрхний багтаамж яриад байгаа штэ. Бид нар төрөч бүтэсээр зүрх хоосрох тухай ярьсан штэ тий. Гэхдээ энэ ч одоо юу гэсэн үг юм бэ?
Есүс дээр залуу дагалдагч удирдахч ирдэг. Дагалдагч болохгүй л ирж байгаа юм л да. Эрэгтэй найдвараар дүүрэн. Яа тэгэл миний одоо 90 хайж байгаа юмны хариулт бол одоо энэ багшд байгаа. Тэгээ Есүс дээр хурж ирээд багш минь ээ одоо би надад бүх юм байна. Гэтэл нэг юм байхгүй. Яг үндсэндээ энэ бол бурхан түүнд юу ч хэлсэн бэ гэхээр байгаа гэдэг байгаа зүйлээ зайлуулчиха. Тэгээд би орё л гэсэн байхгүй. Надаар дүүргчгээл өөрийгөө. Хуучин мэдлэгч нь намайг оруулахгүй л гэсэн байхгүй. Яви хуучин мэдлэг бурханыг оруулахгүй гэсэн. Тэгээ яв хэлж байгаа шүү дээ. Бишээ бурхан яв дахиад хэлж байгаа. Одоо хүн шиг ууц нурууга бүсэл. Учир нь би чамаас асуух бөгөөд чи надад заавар өг. Энэ 38, 39, 40, 41-ийг та нар уншаад үзээрэй. Үүнхээр бурхан хүнтэйгээ яг ингэж л ярь. Маш тодорхой. Энд яамаш тийм одоо сүнслэг ухагтхуун яригдаал, теологийн одоо тий хүнд одоо тийм хичээл заагаад байгаа юм ерөөсөө байхгүй. Зүгээр л бурхан хэлсэн байхгүй юу? Тэгээ гоо яваа чи зүгээр л намайг мэддэг байсан майснаа зүгээр хаяач. Чи ямар лаг амьдэрснаа зүгээр мартаач, орхиоч. Өөрөөр хэлбэл зүгээр зүрхээ хаослооч. Тэр чин хүний яв чин одоо хитэн насандаа энэ өвчин тусныг бид нар мэдэхгүй л дээ. Гэхдээ тэр болтол маш зөв шударга үнэнч бурханлаг амьдэрсэн амьдралаа тэр чин юу ч биш гэж дүгнэхтэй тэгэх түнд хэцүү л байгаа шүү дээ. Энэ яг биднүүсийн нөө нэг одоо бардамнал үүсдэг одоо тэр нэг эхлэл дээ. Тийм учраас дагалдагч сургагч хоёр хамт алхаж байгаа тохиолдолд үр дүнтэй байх юм байхын одоо нэг үндсэн шалтгаан нь бол ерөөсөө хаосч чаддаг байх таахгүй юу? Зүрхээ. Ара зүрхээ хаосч чаддаг хүн чинь зүрхний багтаамжтай хүн гэж хэний хэлээд байгаа юм бэ гэхээр ингээл зүрхнээс амар юм гаргаж ирээл ингээл яриад байхаас тийм хүн биш байхгүй юу? Мэдээж бидний зүрхэнд юм байх хэвээр тэндээсээ бид нэр ярьдаг ш, тэндээсээ бид нэр үйлддэг. Гэтэл зүрхний багтаамж гэж яриад байгаа юм нь болохоор авдаг тэр нэг одоо чадвар байгаа байхгүй бүр ингэж авахын тулд заавал хоосрох зай гарах хэрэгтэй ч тийч чаа. Бардамнал байвал тэрийг бушуухан явуулах хэрэгтэй. Тэгээд даруусж хүлээж авах хэрэгтэй. Яв өөрөө хэлсэн шít 41 дээр. За за. Би дуугүй болъё. Харин та яар гэж байна шít. Өчнөө 30 30 гарын бүлэг. За тэнд найз нарын ярьсан бүлгийг хасах юм бол яв одоо хэдэн бүлэг ярьсан мэдэхгүй тоолоод үзвэл сонир тоол гарах байх та. Яв ярьсан шít. Тэгээ бурхан юу гэсэн бэ гэхээр чи үнэхээр намайг мэддгүү хүн шиг ярьж байна. Тийм л учраас би чамайг шинэ мэдлэгээр дүргэж дараагийн төвшөнд гаргах гэж албаар энийг зохион байгуулсан юм аа л болж байгаа байхгүй да. Тэгэж хэлээгүү бурхан. Гэхдээ бид нар яг тэр санааг эндээс олж харж чадна. Чи дуугүй бай гэсэн. Яв яасан бэ гэхээр за би дуугүй бай. Тэгэд яв бас нэг үг хэлж байгаа. Би таны тухай ярьсан харин одоо би дуугүй бай. Яагаад гэвэл би таныг харлаа гэж. Тэр бид нар түүний тухай ярьдаг шатнаасаа түүний хардаг төвшинлүүгээ очихын тулд бүхий л энэ мэдлэг энэ бүхэн чинь хэрвээ бурхан үгүй би чамаа мэдлэггүй гэж дүгнэж яана гэвэл тийм ээ таны зөвөөгөл явах л ёстой. Тэгжээж тэр бурхан дүүрэж аа. Гэхдээ бурхан дахиад хэлэхэд хоосон хий агаар одоо хүчил төрөгч ус төрөгчөөр дүүргэв байхгүй. 38 39 40 бол тэр чигээрээ бурхан өөрийгөө хэмбэ гэдгийгээ бүр явын нүүрэн дээр нь тулгаж авчирж байгаа. Түүний бүхий л мэдрэхүүр үн ярьж байгаа байхгүй. Одоо тий 5 мэдрэхүү дээр нь сүнс бүгдэн л би бол тэр юм а гэж ярьж байгаа байхгүй. Өөрийнхөө эрх мэдлийг, өөрийнхөө бүтээгч гэдэг тэр мөн чанарыг, өөрийнхөө тэр бүхнийг мэддэг надаас өөр одоо хинч тий юм руу орж чаддаггүй. Тэр би чам дээр байтгаа. Би бүр хамгийн томоос хамгийн жижиг зүйл дээр хүртэл надгүйгээр ерөөсө юм оршин тогтнохгүй ма. Бид нэр энэ 3 бүлгийг уншиж болох боловч бидэнд цаг алга байна л да. Зүгээр бид нэр гэртэ унших хэрэгтэй. 37 биш 38, 39, 40. Энэ бол бурхан бүтэн 41 дээр ч ярьж байгаа. Бүтэн 3 4 бүлгийн дараа Йов сая хэлэх үггүй болж байгаа. Йов юу гэж хэлж байна гэхээр. Тийм учраас би ойлгоогүйгээ буюу миний мдээгүй, миний хувьд дэндүү гайхамшигтай зүйлсийг би тунх гэлсэн билээ. Би танаас одоо асууй, харин та сургаач. Би таны тухай жихээрээ сонслоод, харин одоо миний нүд таныг харлаа. Бүр нүдийн нээлт бурхан ярьж байгаа ш. Бурхан бүтэн 4 бүлэг бидний хинд ярьсан юм.
Харин Яуд бол ярьсан байхгүй. Өөрө хинбэ гэдгийг мэдвэл. Бурхан бидэнд өөрө хинбэ гэдгийг мэдвэл. Тэгэхээр яг энэ ажиллагаагаар л Бурхан энэ сургагч ба дагалдагч гэдэг харилцаан дотор суулгаад өгсөн байна. Тэгэхээр энэ харилцаа бол гайхалтай харилцаа мөн байхгүй. Хэдийгээр энэ харилцаанд сул одоо талууд хоосон орон зай одоо тодорхой биш байдал энэ төр байдаг ч гэсэндэ хэрэв сургагч нь зүрхтэй байгаад дагалдагч нь зүрхтэй байгаад энэ хоёр зүрхнээсээ зүрх рүү харилцаад хамт амьдраад эхлэх юм бол хамт алхаад эхлэх юм бол нэгнийдээ очиж амьдрах тухай биш шүү дээ тэ. Тэгэх юм бол үнэхээр юмс өрнөх боломжтой. Тэр зүрхний хоосон байдал дүүргэгдэнэ. Тэг ч нэрэ зүрх тэлж байгаа шүү дээ. Яугийн зүрх бол өвдөхөөс өмнөх зүрх биш болсон байхгүй. Огт өөр цоо шин. Гэтэ асар их багтаамжтай. Яа тэр хизээч мдээгүй. Бурхныг мэдчихсэн гэж бодсон чинь тэр мэдлэгэнд шинэ мэдлэг орж ирж байгаа байхгүй. Одоо яг тийм үе шүү дээ. Бурхан бид нар шинэ мэдлэг өгж байгаа шүү дээ. Бид нар дагалдагч сургагч гэж бид нар мэддэггүй. Бид нар дагалдагч гэхээр дагалдагч бэлтгэх одоо конференц одоо дагалдагч бэлтгэх сургууль дагалдагч бэлтгэх сургууль хүртэл байгаа. Библийн хаанч тийм одоо сургуулийг хинч байгуулж байгаагүй. Паул дагалдагч нарт зориулаад Турааны их сургууль дээр сургууль нээж ирсэн. Гэтэ тэр нь ч Паул дагалдагч бэлтгэхийн тулд нээгээгүй байхгүй. Тэгэхээр зүрхний багтаамжтай байдал буюу цаг ирэхэд зүрхээ хоосолж чаддаг тэр чадвар тий. Шинэ мэдлэгийг хүлээж авдаг тэр чадвар. Энд ч даруй байдалтай шууд холбоотой биз дээ. Өө би мэднэ мэднаа тий. Яриа л байдیں۔ Биш шууд хоослол хүлээж авдаг тэр одоо даруй байдал. Дээрэс нь энэ харилцааг үр дүнтэй байлгаад гэдэг одоо гурав дахь нөхцөл байдал юу вэ гэхээр үр дүнтэй байлгая гэвэл гурав дахь нөхцөл байдал юу гэхээр үргэлж нээлттэй байх. Энэ юу вэ гэж бид нар өөрийнхөө сургагч буюу дагаа явж байгаа нэгэндээ олдомтгой байх хэрэгтэй. Чөлөө тэрнийхээ хувьд бол үргэлж чөлөөтэй байх хэрэгтэй байхгүй. Уул нь бол Библийнхээ одоо Библил дээр байгаа одоо амьд загваруудыг харах юм бол а бас олдомтгой биш загварч байгаа л да. Тэгтэл одоо дагуулаа явж байгаа нэгэн чинь ямар нэг юм хэлэхэд та хажууд нь байж идэг л байх хэрэгтэй байхгүй. Энд чи бидний бурхантай харилцах харилцаатай яг адилхан шүү дээ. Бурхан биднүүсийг анх дагуулаа явж байхдаа бид нар тэрэнд үргэлж олдомтгой байгаасаа л тэр хүсдэг шүү дээ. Өө би аюу завгүй байгаа. Бист амар их ажилтаа би төрцөн. Бист дөнгөс сая гэрэлцэн. Бист нэрэ басараа хийгээ завгүй байна. Бид нар ингээл ярьдаг те. Хэр бид нар харагдахгүй байгаа бурханд олдохгүй байгаа бол бид нар зүгээр харагдаж байгаа хүнд бол хэзээч олдохгүй байхгүй. Тэгэхээр эн чин дахиад тэгвэл цагийг хэн бүтээх юм? Цаг зав гэдэг чинь цагаа бүтээдэг хүнтэйгээ л холбоотой болчихж байгаа байхгүй. Бид нар цагийг бүтээж чадах юм бол бид нар завыг гаргаж чадна. А цагийг бүтээж чадахгүй бол бид нар үргэлж завгүй байна. А хэрэв та бодлоо тэгээд за айку гэхгүйэр зүгээр л угаас айгу сурамтгай зүрхнээсээ сурдаг тэгэл сурснаа тээдэг гэсэн. Үнэхээр одоо энэ хичээл дээр байгаа бүх шинж чанар байгаа. Тэгснэ зүрх нь үнэхээр багтаамжтай. Хоосон чаддаг тэгэл дүүргэж чаддаг. Ганцхан завл үйдэх. Тэгвэл тэгэл энэ үрд үнтэй байдал чинь норчж байгаа. Нөгөө хоёрыгаа тэгээ тэглэе хийчихэж байгаа юм. Тэгэхээр энэ зүгээр л бидний амьдрал шүү дээ ерөөсөө. Одоо би жишээлэл одоо бисе тэрэлж рүү одоо сургалтанд явж байхдаа явхынхаа өмнө би бас бодож байсан. За би тийшээ хиний хүн авч ямаар байна. Би өөрийнхөө хүмүүсээс авч ямаар байна гэж бодохдоо би яана одоо хинэн завтай бол гэж би бодов. Хинтэн ч хэлсэн намайг дагаал явна да. Харин би юу гэж асуух юм хэрэг авч яваагүй үлдсэн хэдт нь би яаж тайлбарлах вэ гэдэг л миний асуудал болчихж байгаа байхгүй. Хоёр хүн явсан тэгэхээр бусдад нь би юу гэж тайлбарлах вэ? Тэгээ бусд нь яг жинхэнэ дагалдаг чинь зүрхээр намайг ойлгоно гэсэн үг. Ээгээс та шууд мэдчихжээ ш. Хөө яага надаа хэлээ. Би явах юм. Би дээгийг тайвшрах зүгээр ээ чи явнаа. За зүгээр тайвшрах явна тань. Тэгэхээр
олдомтой байх хэрэгтэй. Тэгвэл нөгөө дагуулж байгаа хүн дэж гэсэн маш одоо тустай. Яа тэгэл нь штэ. Нэг тийм хин дагуулад байгаадаа ч гол нь биш аахгүй. Харин би олдомтой биш байснараа юу алдах вэ гэдэгт чинь л асуулаа. Бистэ тэгэхэд л тэгдэг байж. Тэгэхэд бистэ тэгсэн юм а, завгүйгээ хэлсэн юм а. Би тэгэхэд цаг гаргаж чадаагүй юм а. Эсвэл тэгэхэд л явцсан бол би тэгэх байсан. Яг бид нар завгүйгээд өөрийгөө өөр тийш навчихад тэнд чинь бүр угаасаа хүсээ суужсэн нэг багийн орон зай гэж бөглөл ороод ирэх боломжтой л байхгүй. Тэр эцсийн бүлэгт бүгд юу вэ? Хүн нь хүнээ даах тухай биш. Харин хоёр хүний дунд бурхан ажиллах ажиллагаа л байгаа. Бид нар тэрийг алдаж болно ш. Ата хэрэг Филипп пастор Европоос гинт мэйл бичи. За тэр. Та нар тедэн сарын тедний өдөр хинд байвал би их баярлах байна. Бид нар яг яах гээд байгаа юм. Яг одоо юу хүсээд байгаа юм. Яах юм тэгээд очихоор гэж асуугаад байвал Филипп пастор за тэгвэл та нар өөрсдөө мэдээлх. Харин бид нар асуухгүй. За тэнд бол үнэхээр чухал цаг болох юм байна. Тэгэхээр олон юм асуулгүй зүгээр хурдхан шиг плэдэд аваад тийшээгээ зүгээр виз мизэ яагаад л одоо гарах нь дээ. Тэгэхээр яг ингэж ээж энэ харилцаа амар үр дүнтэй байж чадна. Амар үр дүн нь нэгэн бүлэгт юу юм бэ? Амар үр дүн бол юу гэж? Илүү давуу байдал. Илүү давуу арга зам. Буюу эцэг хүүгийн харилцаа шүү дээ. Яа гэвэл өргөө бурхны сүм бол эцэг хүүгийн харилцаан дээр л байдаг. Им тогтолцоотой угаас. Бид нар яг тэр эцэг ба хүүгийн харилцааны талаар үзэхээр та нар бүр уулга алдна л да. Гэтэл бид нар энийг алгасан ч чадахгүй шүү. Бид нар энүүгээр чи яваад ирсэн байхгүй юу? Одоо зарим маань явчихж байгаа тийм. Тэгээ ийм одоо гурван зүйлийг би хэлэх гээд байгаа байхгүй юу? Үр дүнтэй байдал гэдэг дээр. Сурамтгай байх юм байна. Зүрх бол үнэхээр багтаамжтай хоосрох хэрэгтэй үе болгондоо хоосрч явах юм байна. Би бол одоо бодсон саях баг өнгөрсөн 7 хоногт бол маш том хаосрал дундуур гарсан. Тэгээд тэр өөрөө гээд хааш шинээр цутгаж өгч байгаа гэж. Тэгээд алдамтгай байх. Өө ерөөсөл дуудааг багт гараад ирэх. Дуудая да гэтэл байж ах. За нэг утасданда гэж ч л өөрөө ярьчдаг. Одоо манай сүм дотор бол энэ айгүй өрнж байгаа л та. Би айгүй сайн санд дээр нэг нөгөө Тэсэний цоглоныг би нөө ээгээр ихлүүлнэ гэж бодсон байсан байхгүй. Тэгээ би отоход хэлэхэд мартцсан байсан. Тэгээд яг бүтэн сайдэр болцсон. Тэгээ би за уул нь ээгийг ихлэх гэсэн да. За тэгтээ яах вэ? Дараа нь хэлээ дээ гэсэн чинь отоогоос сонсож отоо ээгийг ихлүүлнэ гэсэн байхгүй. Хин зохион байгуулсан юм бөө мэд. Одоо тэгээ бодвол хоорондоо ярьж байгаа л гарсан байх. Тэгэхээр ерөөсөө ийм одоо ийм мэдрэмтгий те маш хүчтэй мэдрэмжтэй байдал энэ алдамтгай байдал Бурхны тааллыг бидний дээр тушаахд хүрнэ. Яг л бурханд хүртэл ажиллахад аюу амархан байш. Эцсийн бүлэгт бид нар бурханы хүсэж байгааг л хийж байгаа хүмүүс шүү дээ. Тийм учраас тэнцээ чинь бид нар хин хиндэ олдход аюу амархан байгаа байхгүй. Би биенийхээ санааг бид нар харж уншиж чадна. Би биенийхээ юу хүсэж байгааг нь мэдэрч чадна. Бид нар хэрв хажуудхыгаа мэдэрч чадах юм бол бурхныхыг мэдрэхэд бүр амархан болно. Тэгэхээр ингэж үр дүнтэй байлгав. За дараагийн 5 дугаар зүйл за 5 6 7 энэ 3 одоо хүчин зүйл болохоор ер нь жоохон сөрөг байдлуудыг нэлээд давамгайлж ярих гэдэг байна. Одоо энэ сургагч дагалдагчийн харилцаанд байдаг бүр бодиттой оршдог гажуудлууд. Тэгэд түрүүчэн хагасаа түр мөн ярьжсэн шүү дээ. Йоо нэг л ойлгохоо болох гэдэг шүү байд. Тэр аргагүй. Тэгэхээр энэ харилцааг одоо хэрэгтэй гэд яриад байгаа мó эсвэл өрөөсөө хэрэггүй гэд яриад байгаа мó гэж тэ. Энэ хэрэгтэй харилцаа. Угаасаа энэ чинь бурхан би болгосон харилцаа аахгүй. Есүс өөрөө дэлхий дээр амьдарч байхдаа энэ харилцааг амжилттай авч авсан нэгэн. Төгсгөөд ариун сүнс гэдэг туслагчид гардуулж гсэн нэгэн байхгүй юу? Тэгэд ариун сүнс дараагийн төвшөнд тэднийг гаргаж ирсэн харилцаа аахгүй. Гэхдээ одоо биднэрийн өөрсдийн маань ойлголтууд буруу байсан учраас би эсвэл бид нарт яг цэвэр оригинал зөв ойлголт нь хараахан байхгүй заагдаагүй байсан учраас бид нар замын дундаас янз бүрийн юм сонсоод тэрүүгээрээ амьдрсараад энэ харилцааны жинхэнэ мөн чанарыг нь алдагдуулчихад байгаа байхгүй.
Тэгтээ энэ харилцаа бол эцэг үгийн харилцааны дэргэд маш их сул дорой байдлуудтай. Тэрэл цөмөрөө ойлгоо харчих юм бол бид нар зүрхээ хамгаалж чадна. Бид нар хүн амьтанд гомдоол, эсвэл ингээд уйлж майлаа шархлаад ингээд байх юм ч боломжгүй. Яг л бид нар ойлгож байгаа юм чи. Йохан Баптист бол энэ харилцааг маш сайн мэддэг байсан учраас хүмүүс нь те хоёр дагалдагч шууд орхиод Есүс рүү яваад өгсөний төлөө Йохан Баптист гээд боо юм болоод ингээд байгаа юм шүү. Йохан Баптист нь Ёрийн хааны ёс бус амьдралыг илчилснийхаа төлөө цаазаар ахуулсан болохоос ш хоёр дагалдагч нь яваад өгсөний төлөө сэтгэлээр унж өгөх шүү. Тэр өөрөө тэр харилцаагаа аягүй сайн ойлгоод байгаа байхгүй юу? А энэ харилцаан дотор иймэрхүү зүйлүүд зөндөө гардгиймэ гэдгийг мэдээд байгаа байхгүй юу? Тэгвэл тавд нь энэ харилцаа бол хязгаарлагдмал одоо байдлуудаар дүүрэн байдаг. Бас тодорхойгүй бүрхэг байдлууд бас байдаг. Тэгэхээр бид нар энийг мэдээ таниад авчих юм бол энэ хязгаарлагдмал байсан ч юм ойлгомжгүй байсан ч бид нар өөрсдийгөө алдахгүйгээр цааш нь аваад явчих боломжтой. Даад гарчих боломжтой байхгүй. Тэгээ ямар хязгаарлагдмал байдлуудын тухай би одоо хэлэх гээд байна гэж. Энэ харилцаа нь өөрөө гинт ихэлсэн шиг гинт зогсож болно. Гинт ингээс тэ хүү хаа гэж ихлээс тэ ямар гоё юм бэ тэ үнэхээр би нэрээ янзын сургагчтай боллоо ч гэдэг юм биш тэ жинхэнэ дагалдагч авлаа барьлаа ч гэдэг юм ингээд ингээд явж ясна сар аста сайхан байж ясна алга болчихно. Хайцсан бөө мэд. Одоо би нэг тийм хоёр хүнийг санаж байна. Гинт л миний амьдралд тэ зүгээр тэ шуурга татал аадар бороо аянга цахилгаан нүргүүлэл орж ирсэн шигэ гинт алга болчихсон. Одоо хаа нэв юм бөө. Яга тасарсан бүүмэд. Тэгэхээр тэр мэтийн зүйлд би хүчээ алдаад ингэх шаардлага. Яа гэвэл энэ харилцаан дотор ийм зүйлс тохиолддог юм а гэдэг би хүлээн зөвшөөрөхгүй байхгүй. Тийм хүмүүс байна. Тийм төрлийн дагалдагч нар байгаад байгаа юм. Бас тийм төрлийн сургагч ч байж болно шүү. Бас амар тгийн эстэг айлс танаар ам тангараа өгөөл ингээл явж яснаа. Өөрөө бас алга болсон. Бас хайцсан бүүмэд. Нэг ийм сонирхолтой байдал нь нөгөө харилцааг чинь хүчтэй урагшлахад нь саад болоод байгаа. Тотгор үүсгэж байна шүү дээ. Бас нэг одоо хязгаарлагдмал байдал ч гэдэг юм уу, бүрхэг байдал, тодорхой биш байдал нь юу орж ирдэг вэ гэхээр энэ харилцаа ихэвчлэн дандаа сэтгэл дээр тогтж байна. Сүнс дотор биш. Одоо намайг ингэ хэлэнгүү танарт ч асан дээ жишээ. Миний амьдралд бас нэг тийм хүн байсан. Нэг биш хүн байсан шүү тэгж ярих юм байна. Би урд нь сүмд үйлчилж байхад тэр сүмээсээ гараа явхад одоо байсан шүү дээ. Тэгэл салцсан. Тэгтээ хамгийн сонирхолтой намайг юу гайхшруулад байсан бэ гэхэд бид нар дор хаяж 5-6 жил хамтдаа явсан мөртлөө яагаад ингэ ямар ч одоо тийм одоо ямар ч холбоосгүйгээр амархан салчгаа гэдэг л намайг их гайхшралд оруулсан байхгүй. Ямар ч одоо тийм уйлаа майлаа ч байхгүй зүгээр л салцсан. Тэг би өөрөө бодсон шүү дээ. Яагаад өвдөхгүй юм аа? Гүйж одоо ингэ салчлаа шүү дээ. Яа тэгвэл тэр чинь сүнсээр холбогдоогүй л байсан байгаа байхгүй. Сүнсний холбоос аа. Тэг хүүе бид нар энийг одоо Библи бидэнд ийм нандин нарийн одоо сэтгэлийн сүнсний юмнуудыг зааж өгөхгүй бол одоо аюул болно шээ. Гомдон бид нар те тэр цагуудаа бодож уйлна одоо. Тэгээ бурхан Самуэлд одоо уйлхаа болоо гэж хэлдэг шиг одоо бид нар тэгж хэлэх хүртэл бид нар тэгэл уйлал майлал. Бид нар дахиж хин нэгнийг дагуулах ч юм уу дахиж хин нэгнийг дагахаас хашрал утгагүй санагддаг шээ. Хүлээл ингээд явж яснаа парк гээд болоо тэгэл тас тас өхрөөл өөрт шиг явждаг юм бол ямар хэрэг байгаа юм бэ? Би нэг хүнийг санаж байна. Маш олон тийм хүн байсан та миний амьдралд бол. Тэгээ бид хоёрын нөө сүмээс гарах тэр шалтгаан гарсан тэр асуудал чи өөрөө намайг юу хин нэгнийг дагуулж исэн юм уу? Хин нэгнийг дагж исэн юм уу? Гэдэг тэр асуултан дээр өөрөө авирчиж байгаа байхгүй. Тэгээ тэр хүн болохоро одоо ингээ харж ахад амьдрал нь аймаар юм бол заавал над руу яар. Тэгэхэд бол би эрэхтэй.
амар юм болж байна. Эсвэл уцаар ирнэ, эсвэл манад ирнэ. Тэгээ би дараад нь юу гэж хийсэн бэхээр за за би ерөөсөө би өөрөө яг тэр хүн намайг дагаа явж байгаа гэж бодож олно. А тэр хүнд би үнэхээр хэрэгтэй ч гэж болно. А гэтээ би тийм хүний сурагч нь баймаргүй. Тэгээ учраас би шийдсэн. Тэгээ би тэр хүнтэй дахиж ийм төрлийн харилцаагаа ямар ч байдлаар үргэлжлүүлэхгүй гэж шийдсэн байхгүй. Яг л миний ажил бол өөр ахгүй да. Би бол төргийн тусламж биш шүү дээ. Би тэгэл ингээд байж байгаа 24 цаг ингээд байжсэн шүн дунд үүрээр хин нэг ингээд уцсан гот би давхчихчихвал залбираад ингээд мэдээж тэгж одоо явхад бурхан агуу ажлуудаа хийгээ тэр хүмүүсийн амьдрал дээр юм өрнөд сайхан байх байх. Гэтэ миний зүгээр ертөнцид амьдраад байгаа оршоод байгаа ажиллаад байгаа зоригтой бол нийцгүй байхгүй. Тэгэл би аа за энэ бас сэтгэлийн юм байна. Сэтгэлийн харилцаа юм байна. А сүнс дотор бол тэр хүн уул надтай надгүй тэр чинь шинэ гэрэний итгэгч хүн өөрөө ингээл асуудлаа зохицуулаа явчих болох байхгүй. Би ямар лам биш тэрний чинь. Тэгэхээр зүгээр сэтгэлийн харилцаа байсан учраас би тэрийг цэглэхдээ өвдөөгүй, шаналаагүй, миний буруу зүг гэдэг яана биш та. Бурхны надад өгсөн хүнийг би ингэчлээггүй. Зүгээр л нэг цагт нэг газар бид нар байж таарсан. Тэр хүн ч гэсэндээ сургагч, дагалдагч харилцааг ойлгоогүй л байхгүй. Тэгэл тэгэлцсэн. Тэгээ дараад нь бас л их л гомдсон сурагтай байсан. Яагаад? Би гомдж байгааг нь ойлгож байна. Яагаад гэвэл энэ харилцааг мэдэхгүй байгаа учраас. Тэгэхээр сэтгэлийн холбоос гэдэг бол угаасаа айгүй хэврэг байхгүй. Хин нэгнийг зовж авахт нь та тааралдаад тэгээ холбоотой бас. Эсвэл хин нэгнийг үнэхээр маш чухал шийдвэрээ гаргах гэж та тааралцсан. Тэгэл хамттай алхсан. Голцвол маш хүчтэй сэтгэл хөдлөл дээр л энэ харилцаа чинь тогтцсон байж идэг. Би нэ салж чадахгүй. Гэхдээ яс юм дээрээ салхад айгүй амархан. Салцсан айна бүр нэг ч хоргодоод байх юм байхгүй. Яагаад гэж? Яагаад гэвэл сэтгэлээр холбогддог хүн дэлхийн 7 тэрбум мөнгө дотор хар мянга байгаа шээ. Тийм болохоор яаж вэ? Гяз сургагчаа салчдаг. Ядах юм байхгүй. Хоргодоод байх ч юм байхгүй. Буруутгалч байхгүй. Тэр энэ харилцааны чинь өөрийнх нь дутмаг байдал нь энэ байгаа даа. Ийм юм гарчдаг нь одоо харамсалтай. Гэтэ гардаг гэдгийг бурхан бидэнд хэлж өгсөн тоо шүү дээ. Есүс өөрөө ийм юм дотор явж исэн юм чи. Хараа, Есүсийг орхисон гэж бодож шүү дээ. Йохан Баптистыг хоёр дагалдагч нь зүгээр л орхиол яваад гүсэн. Есүс ч ойлгож исэн. Есүс тэгэл үгүй одоо тэгэл бас та яраасан гэж бас хамаагүй болохгүй л дээ бас. Ингээл тий. Та нарыг Йоханыг орхиол явчих болохгүй шүү дээ бас. Буцаад ач гэвгүй. Есүс шууд хүлээж авсан. Яг л Есүс тэр хоёр хүний дотор дэлхийг өөрчлөх хүч байгааг мэдчихсэн байхгүй юу? Тэр хоёр ч өөрсдөө мэдээгүй шүү дээ. Зүгээр л тэр хоёр Есүс бурхны хураг юм бол дагая л гэсэн байхгүй юу? Аа, Йохан Баптист болохоор зэрэг илүү дээр загвар гарч иржээд байхад энэ хоёр дагалгүй яах вэ? Ингээл орчихсон байхгүй юу? Тэгэхээр харин ч нэг нь явуулж чадсан, нөгөөх нь маш хүчтэй хүлээж авч чадсан. Дунд нь хоёр дагалдагч маш амжилттай хөрвж чадсан л байгаа байхгүй. Уул нь яг ийм байх хэвээр. Тэгэх юм бол энэ дагалдагч нар бурхан эцгийн хөвгүүд болно. Харилцааг маш зөв ингээд аваад яваад байгаа байхгүй. Би одоо энэ хязгаарлагдмал байдал, дэндүү чөлөөтэй байдал, гажууд центрийн тухай ярихтаа энэ ийм юм байхгүй байх боломжтой байхгүй. Ганцхан бид нар энийг үүсгэж байдаг. Яг л харилцаагаа ойлгохгүй байгаа учраас. Тэгээд сэтгэлийн холбоос бол үнэхээр хэврэг, маш хэврэг. Есүсийг ганцхан номлол номлосныхын төлөө дагалдагч нар нь тэрнээс зайлан явсан бөгөөд дахиж хизээч түүнтэй хамт яваагүй гэж байна Библиэл дээр. Тэ мэ? Миний махыг идэж, миний цусыг уу. Тэгхүүгээр та нар миний хэсэг байж чадахгүй маа гэд Есүс хэлдэг шв. Тэгэхэд Есүс яасан бэ гэхээр олон дагалдагч түүнийг орхин явж байгааг хараад эргэж нөгөө 12 руугаа харсан гэж. Бид нар ингээд нэг хүн дагуулад ингээд бодоод яваал гэдэг. Тэгээл одоо дотроо бодоол те яа би ч аваа хитэн дагалдагчтай болсон шүү. Миний дагалдагч нар ч одоо 20 болсон гэл ингээд яваад бай. Тэгээл яриад яваад байгаа байхгүй юу? Ганцаараа яриад яваад байгаа шүү. Ганцаараа яриа яваадсан чинь хинч дуурахгүй амин мамин юу ч баг. Гайхаа эргээ харсан чинь нэг ч дагалдагч байхгүй болсон. Тэгээл дагалдагч бол ингээд таныг сэмхэн сэмхэн нэг нэгээр нэг нэгээр орхих магадлалтай. Бид нар энд бэлэн байх хэрэгтэй. Тэгэхээр яах вэ? Бид нар ганцаараа яриад урагшаа хараа яваад байх биш.
бид нар руугаа бас эргэж харж явах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэрэн шиг Есүс 12 руу эргэж харсан. Яг л босод дагалдагч нарын одоо үзүүлж байгаа үйлдэлд 12 яаж хариулах нь вэ? Эргэж харангуут та 12 бас явах гэж байна уу? Энэ сургаал ямар байна та нарт? Тэгэхээр сургагч бол дандаа сайн сайхныг амлагч биш байгаа байхгүй юу? Зүгээр л ямар ч үдэ эвлэрмтгий биш. Зүгээр л тарх гэж хэлчихдэг. За ямар байна? Одоо чи намайг дагах юм уу? Би чамаа ингэчлээ ш дагах уу? Тэгэхэд мэдээж хэрэг тэр явж байгаа дагалдагч наар Есүсийн эргэж хараад өөртөөс нь асууж байгаа асуултыг сонссон дагалдагч нар бол тэрий чи бодоол засж байгаа ш. Хүн юм чи тийм ээ. Яна энэ ч ихтэй амар Есүс ер нь би чи ер нь хэнийг дагах вэ? Хүн идэх тухай яриа явчих чинь. Энийг л биш шүү. Энийг бол авчих вэ? Тэр өдөр Есүс бие үнэлдэг байсан эмэгтэйтэй уулзаад түүнийг уучлж ирсэн ш. Тэр тийхэд хүртэл хүмүүс янз бүрийн бодож байсан байж таар. Ягаад? Ер нь жоохон бие үнэлэгч нарт талтай байгаад байна үгүй юу? Ер нь ягаад дандаа татвар хураагч нартай хоолоод байдэн? Энд арай улсын татврын мөнгөөр хооллоод байгаа юм шиг байна. Юу ч хийж болно ш. Тэгээд орхио явсан хүмүүс байж л байгаа ш замд нь тийм биз дээ. Тэгээд Есүс тэднээс асуусан. За. Би ингэж ярьлаа. Ямар вэ? Та нар одоо дагах уу? Эсвэл аа махчин гэж бодсон хэвээр байна уу? Тэгэхэд дагалдагч нар гинт. За ерөөс нь нэр бид нар ч гэсэн оюун ухаанаа зэгцлэх хэрэгтэй байна. Дагнаа. Тэгэхээр дагалдагч гэдэг бол маш хүчтэй шийдвэрүүдийг байнга л гаргана. Да гаргаж чадах юм бол хязгааруудыг эвдэл яваад байна. Бүрхэг ойлгомжгүй байдлуудыг тодорхой болгоод яваад байна. Тэ хэлж байгаа ч гүй таныг дагахгүй бай гэхээр ами үг танд байх юм аа. Тэгэхээр одоо бид нар одоо хайчих уу? Тэгэхээр чи тэд нар ч бас ер нь явцдаг юм билүү гэж бодсон ч гэж магадгүй байгаа байхгүй. Ер нь л эвгүй юм яриад байх чинь. Тэгээ хамгийн эцсийн одоо тэдний нурах ёстой зүйл бол гарцаагүй Христийн одоо баривчилсан шүн эсвэл. Тэд нар үнэхээр тэсгэд аягүй хэцүү байсан. Гэхдээ тэд нар эргэж чадсан байгаа байхгүй. Жинхэнэ дагалдагч нар бид нар Есүсийн жинхэнэ дагалдагч гэж хинбэ гэвэл тэр 12 бол яхаргүй мөн. Тэгэхээр хязгаарлагдвал байдлууд бол энэ сэтгэлийн холбоосын хэврэг байдлаас аюу хүүсэж байгаа. Маш их сэтгэл хөдлөсөн. Есүс өөрөө хэлсэн ш та нар намайг яг яагаа хайгаад байгааг чи би мэднэ. Яг намайгч гээгүй. Зүгээр миний үулдэж байгаа гайхамшгүй. Энэ гинт гарч ирж байгаа, олширж байгаа хоол унд та нар идээд цацсан учраас намайг хайгаад байгаа байхгүй юу? Хөөс яг намайг сүнсний одоо холбоосоор хайгаагүй. Гэт Есүс тэднийг шууд хэлчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр Есүс бол ерөөсөө зөв шулуух ярьчдаг байсан ба. Тэгэхээр бид нар дагалдагч байна уу сургагч байна уу бидний дотор сүнсний холбоос байхгүй л энэ харилцаа маш хэврэг дороо бутраал байна. Тэгэхээр хэрэг бид нар жинхэнэ дагалдагчийг гаргаж ирэх энэ хүчрхэг одоо бурханлаг мэдлгүүдийг бид нар мэдж аваад хүмүүст зааж өгөхгүй юм бол Есүс ингэж хэлсэн байгаа ш дагуу захирамжин дээрээ. Тиймээс надад бүх эрх мэдэл өгсөн. Та нар явж үндэстнүүдийг дагалдагч болго. Тэгээд тэднэрт миний та нарт зааж сургаж ирсний заа гэдэг үстэй. Есүс зүгээр хичээл заагаад байгаагүй шүү дээ. Тин чи бүх юм орж ирсэн шүү дээ. Яаж Петрийг те одоо пятнолоор хийжсэн, яаж одоо тэр Юдасын санааг таньжсэн, яаж дагалдагч нарыг зэмлжсэн, яаж одоо итгэлгүй байдал дээр нь ажиллажсэн, ямар хүчрхгийг одоо зүйлүүдийг зааж сургаж ирсэн. Бүх юм нь цогцоороо орж ирж байгаа шүү. Би та нартай яаж амьдэрсэн шиг яг тийм л одоо үндэстнийг очиж яг л тэгж л дагалдагч болгож гаргаж ирнэ. Энээс өөр зам байхгүй маа гэсэн байхгүй. Тэгм учраас Есүс урт талд надад бүх эрх мэдэл өгсөн гэж хэлсэн маш. Хэрэв зүгээр л дагалдагч бэлтгэх сургууль байгуулаад болчих юм бол бүх эрх мэдлийн хэрэг юу байна? Бүх эрх мэдэл надад өгсөн аа. Би энийг та нарт одоо өгж байна. Тиймээс яваад үндэстнийг дагалдагч болгож. Тэгээ миний юу гэж заасан, юу гэж ярьсан, юу сургасныг яаж дасгалжуулсныг, та нарыг яаж бүрэлдүүлсныг, та нарыг яаж одоо хэлбэржүүлсныг очиход хийчих. Тэгэл болчихж байгаа юм. Тэгэхээр
хязгаарлагдсан тул байдал бол яа харахгүй энэ сэтгэлийн холбоос орж ирж байна. Дараагийн одоо бас нэг хүчин зүйл юу вэ гэхээр тодорхойгүй байдал. Хизээч тэд нар одоо хүнд ийм хүний аливаа сэтгэл хөдлөлт чинь босох гэж яддаг гэж ярьдаг ш. Одоо жишээлбэл эмч нар мэдэрч таны өвдөлтийн босох хэдэг. Зарим хүн бол маш өчүүхэн өвдөлт ирэхэд л болчдаг. Босгон тийм одоо намхан өвдөлт даахгүй гэсэн. А эмэгтэй хүн бол хүүхдээ төрүүлэхийг дааж чаддаг. Өвдөлтийн босго маш өндөртэй гэсэн. Өвдөлтийг одоо их тесдэг хүн гэсэн. Тэгэхээр тодорхойгүй байдал дээр таныг дагаа яваа дагалдагч нарын босго хэр өндөр нам байгааг бид нар мэдэхгүй, тааж мэдэхгүй байгаа байхгүй. Тэд нар ямар юун дээр бүдэрхийг бид нар тааж мэдэхгүй. Есүс бол мэдчихсэн. За Юдас бол 30 мөнгөн зоосонд л бурхныг худалдаж чадна. Уга Юдас тий. Юдасын босго бол нэг тиймэрхүү. Магадгүй тийм ч учраас Есүс явсан газар болгоноо дагуулж явахдаа Юдас хамт явдггүй байсан баг. Юдасын хүсэж байгаа юм ч өөр. Есүс ч тэрийг мэдж байсан. А Томас байна. Томас гэдэг хүн хүний босго, итгэлийн босго нь ямар вэ гэдэг Есүс аюу сайн мэдж байсан. Би яриад бол Томас итгэхгүй. Би бүр заавал үзүүлж ингэж үзүүлэхдээ бүр зүгээр холоосч үзүүлэхгүй шүү. Бүр өөрөө очиад за Томаса али миний энэ сорвиг тэмтрээд бариад үзээч. Манай Томас бол юмыг барьж үзэхээс нааш итгэхгүй. Есүс мэдчихсэн байхгүй. Тэгэхээр эн чинь нөгөө бүрхэг байдлыг үүсгээд байгаа байхгүй. За би ингэ хэлчихвэл барьж ээж итгэдэг Томас маань яадаг л болтоо. Гэтэ Есүс бол мэдчихсэн. Би Томасын тэр босхыг нь би нэмнэ гэдгийг ч тэр мэдчихсэн. Би өндөр болгоно. Би түүнийг одоо тийм дагалдагчаас би хаанчлын хүү болгож гаргаж чадна гэдэг Есүс мэдээд байгаа. Тэгэхээр Есүс бол жинхэнэ одоо дагалдагчийг хийдэг бүтээдэг нэгэн бол юм шүү дээ. Тэгээд сургагчд тэр чанар заавал байх ёстой шүү. Тийм ээ. Тодорхойгоор хүний мэддэг байх ёстой байхгүй юу? Есүс мэдээл эхнээс нь завчаад байгаагүй байхгүй юу? Юдас ингээл мөнгө харахаараа нүдч ачин болоод идэв шүү гэдэг. Томас мэндэ гэл ингээл жичлээд байгаагүй байхгүй юу? Гэтэл тэр тэдэн дээр ажилласаар л байсан. Тэгээд Юдасыг амиа хорж өхөн гэдгийг ч мэдчихсэн. Яа мэдээч хамтын амьдрал харилцаа бурхнаас төлөвлөсөн урдаас тогтоосон юмний дагуу Есүс бүгднгээр нь амьдэрсэн. Мэдээж бид нар тэгэхээр яах вэ гэхээр энэ хязгаарлагдмал бүрхэг байдал байна гэдэг энэ харилцаанаас айж зугатах хэрэггүй. Бидний эзэн Есүс Христ амжилтаа дагуулж чадсан чинь би амжилтаа дагуулж чадна л байхгүй. Хүмүүсийнхээ тэр сул дорой байдал тэр босго нам байдлуудыг нь бид нар харин ч юмэг нь өндөрсгэж өгч байгаа хэрэгтэй байхгүй. Есүс Томас хэлсэн ш. Би чамайг дахиж амьсныхаа дараа Есүс хаалга дүгжээтэй байхад ороод ирсэн байсан шүү дээ. Тэгээд Томас хэлдэг шүү. Томас миний гарыг бариад үз, сорви мань үз. Чи тэгээд байна шүү дээ. Итгэлгүй биш, итгэлтэй бай. Намайг хараагүй итгэсэн хүмүүс нь өрөөлтэй юм аа. Зүгээр л би бол тэр хідэн үг Томасын итгэлийг зүгээр л дараагийн төвшөнд гаргасан гэж итгэдэг. Түүнээсээ ш орж ирчээл гүү би чамд үзүүлэхгүй заа юу. Би чам сорвиа шалгуулдаг хин бэ? Дагуулдаг, дагахгүй бол ба. Чи ер нь бол дагаж чадахгүй юм байна. Чи бол сая үнэхээр шалгалтандаа тэнцсэнгүү. Гих мэдчлэн яриагүй л байгаа байхгүй. Харин тэр яасан бэ гэхээр үзмээр энүүтэй үзээ үз. Тэмтэр, барь. Мөн байгаа юмстэй. Мөн бэ. За за. Одоо тэгээ үнээс хойш. Итгэлгүй битээ бай. Итгэлтэй бай. Тэгэхээр бид нар тэр энэ байдлуудыг даван туулж чадах юм бол хотын сүм, хаанчлын сүм дотор дагалдагч, сургагч хоёр нь хамтдаа өсөөд дараагийн нөгөө ялгуусан төвшнлүүгээ орж чадна гэсэн. За, хэврэг байдгийн байна. Аа, ер нь бол хизээч тасарч магадгүй байдгийн байна. Тэгээд тийм байна гэсэн үг биш байхгүй. Энийг амжилттай даван туулах тухай яриад байгаа шүү дээ. Сул тал байгаад байгаа юм чинь тийм ээ. Гэсэн чинь ямар ч юм заагаагүй хэвээр. За хязгаарлагдмал бүрхэг тодорхой биш байдал. За хизээч яваад өгч болох юм. Дагалдагч. А бас одоо
Яг энэ сургагч, дагалдагчийн харилцаан дотор бол дагалдагч чинь ингээд одоо сургагчаа өмөрөөл тэрнийхэ төлөө гал усанд ч орохоос буцахгүй мусахгүй тийм өндөр хэмжээний зориулт бол байхгүй. Энэ харилцаанд хараахан үүсээгүй гэдэг дагалдагчийн хувьд шүү дээ. Тэгэхээр нөгөө одоо жишээлбэл яг л одоо Паулын багш нь Гамалиэл байсан шүү дээ. Тэ? Гамалиэл бол маш хүчтэй хуулийн зөв багш байсан. Гэхдээ Паул өөрөө сайн мэдээний төлөө хууль цагдаагийн байгууллагаар их явсан байхгүй юу? Сайн мэдээ тараасныхаа төлөө. Нэг ч одоо хэрэг дээр нь Гамалиэл орж байгаагүй. Одоо сургагч нь байсан мөртлөө. Түнд зааж зөвлөдөг одоо яг хуулийн сургуульд сурж яхад нь л та. Тэгэхээр энэ харилцаа нь өөрөө яагаад ийм байгаа юм бэ? Ямар сони юм бэ гэж бодхоос илүү энэ харилцаа өөрөө дагалдагч сургагч гэдэг харилцаа ч өөрөө нэг тийм гүн очоогүй гэдэг байхгүй юу? Хоёр хүний харилцаа нь тийм гүн болоогүй. Бүр тэгж их ангиж хоорондоо тэгж аймаар сүнсээр уягдаагүй. Бид түрүү хэлсэн ш сэтгэл голцоо суурилсан. Одоо нөгөө энэ харилцаа чи эхлэгтэй ч тэр гол төлөв дандаа дагалдагчийн үндсэн хэрэгцээн дээрээс эхлэдэг байгаа байхгүй юу? Би үнэхээр хин нэг дагах хэрэгтэй байна. Би үнэхээр хин нэгнээс сурах хэрэгтэй байна. Би үнэхээр хин нэгнээс шилжилт авах хэрэгтэй байна гэдэг юм. Дамжуулах, надаа хин нэгний юм дамжуулаасаа гэдэг юм. Тэгэхээр энэ бол харилцааны, энэ харилцаанд байдаг үзэгдэл үзэгдэл байхгүй. Есүсийг одоо хүмүүс хэрвээ оо тийм юм бол наадах чи хэрэггүй гэж бодож байна. Гэтэ Есүсийг баригддаг шүн бараг бүгд зогцсон байна. Яг л тэд нар чинь одоо яг нөгөө өөрсдийнх нь аминд тулж ирж байгаа учраас зарим нь амаараа үгүйсгсэн, зарим нь худалдсан, зарим нь зүгтаасан. Тэгэд Есүсийг насаарсны дараа бүгд өөрсдийг нь барьна гэд нуугдчихсэн бүр цавчтай хаалганы цаана. Тэгээ Есүс дахин амьсныхаа дараа тэд нартай уулзахдаа нэгийг ч та нар ямар өөдгүй намаа хаяа явцсан дагалдагч гэж юм байд юм уу би та нарт бүх найз зориулсан энэ мэт юм яриаг واخхой зүгээр л мэдчихсэн. Гэхдээ тийм л учраас бурхан илүү давуу зам гэж байлгах ёстой болж байгаа واخхой. Сургадаг дагуулдгаас илүү давуу зам гэж заавал байх ёстой. Эсвэл хаанчлал бурханы хаанчлал бол хөвгүүд их болохоос биш. Ийм хязгаарлагдмал тодорхой биш бүрхэг аавалч яачмаар тийм хүмүүсийн бүрэлдэхүүн байж яваач болохгүй. Шийдсэн хүмүүс явах ёстой шүү дээ. Тийм л учраас дараад нь 11 дагалдагч дээр нэг дагалдагч нэмээд харин үйс намын 1-р бүлэг дээр бол тэд нар ёстой шийдсэн хүмүүс болцсон байна. Тэд нар бол бурхны хаанчлалын төлөө үхэхч болно гэдгээ мэдчихсэн, үхсэн ч хамаагүй гэж бүр мэдчихсэн. Тэд мэдээж тэнд бүгдээрээ дараа нь цааслуулж өгөх ганцхан Йохан ертөнцийн жамаараа нас орсон гэдэг шүү дээ. Тэгэхээр иймэрхүү хүндрэлүүд бол гардаг, хязгаарлагдмал байх. Дахиад тэр нөгөө сүнсний холбоос нь тийм хүчтэй биш байгаад байгаа учраас. За, 6-ад нь энэ харилцаа болохоор ер нь нэлээд чөлөөтэй байдлыг олгодог байна л да. Одоо би юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо Давид Галатыг одоо алхаар шийддэг шүү дээ. Тулааны талбарт уг нахнарыгаа ирэх гээд өтсөн чинь Израилийн арим үнэхээр элэг доог болсон байсан. Галат бол тэнд өөрийгөө үнэхээр тодруулсан байсан. Тэгээд Давид гуйгүй энийг бол юухан байд юм бэ? Би бол ална. Ядаад ах юм байхгүй шүү дээ. Гингүүд хүн очоод хаан Саулд хилдэг. Давид гээд хончин хүү хурж ирчээд энэ Галатыг ална гэдэг юм. Тэнгүү Саул гайхсан. Бүтэн арим юусоо цосоож чадахгүй байгаа хүнийг одоо энэ хин цосоох гэдэг юм бол аваад дэр гэдэг. Тэгээд Давидыг очихсаа Саул чи чадахгүй гэсэн би чадна гэдэг. Би энийг устгах нь Израилийг те бурхны ард түмийг дормжилдаг юм бэ. Энийг би устгах нь устгах ч болно. Харин Саул түнд нэг зүйлийг санал болгодог. Миний хувцас өмсөв гэж. Яагаад гэвэл чи тэр ингээд шүдэ хүртэл зэвсгэлцэн дайсны өдөөс чи ингээд арайч бас нүцгэнгүүгээд очиж болохгүй. Мэдээж хань хариулж исэн хүү ямар л тийм буу саад элдэд идэм байгаа үлээч таараа шүү. Харин Давид өмсөж үзээд юу гэсэн бэ хэр энэнтэй бол би хөдөлж чадахгүй юм байна. Тэгэхээр би энэ чинь авахгүй. Тэгэхээр Давид бол хааны өгсөн зүйл заа авахгүй бол болдгүй болов уу гэж бодоод хэрвээ явсан бол тэр Галатыг алж чадахгүй байсан. Тэгэхээр Давид өөрийнх нь дотор суулгагдсан байгааг маш сайн мэдчихсэн учраас яг тэр үед өөрт нь зөвлөж байгаа нэгнээсээ татгалзаж чадсан байхгүй.
Тэгэхээр би чөлөөтэй байдал гэж энийг хэлээд байгаа. Энэ илүү чөлөөтэй байдлыг одоо үүсгэж яадаг харилцаа л байхгүй да. Заавал ингээд сургаж байгаа хүнийхээ ингээд баа байгуу бүх юмыг нь дагаал ингээд одоо байх шаардлагагүй гэж үздэг харилцаа. Гүйгүй би ингээд хийчихвэл дээр гэж бодож байна гэвэл болно. Бид нар энийг мэдэх ёстой шүү дээ. Бид нар энийг ойлгох ёстой. Тэгэхгүй тэгэл тэртээ тэргүй харилцаа ийм гүйхэн гүн биш. Тэртээ тэргүй ийм хязгаарлагдмал байхт чинь үгүй чи заавал миний хийснээр хийх ёстой. Харин хин тэгж хэлэх вэ гэхээр эцэг хүүгийн хооронд л тийм явагддаг байхгүй. Нөгөөх нь ч яагаад тэгж байгааг мэддэг. Эцэг нь ч яагаад шахаж байгаагаа мэддэг. Тэр энэ өөрөө харилцаа нь өөрөө юм. Би цагаа зориулах уу зориулахгүй юу гэдгийг аль аль нь өөртөө шийднэ. Чөлөөтэй. Бүтэн сайнд ирэх үү, ирэхгүй юу, эсвэл одоо юу ч хийж болно. Тэр одоо конференц семинарт нь би заавал сууж явах ёстой юу, үгүй юу. Илүү чөлөөтэй. Ингээл өөрөө сонголт явчих нь л дээ. Өөрийгөө хэр зориулах вэ гэдгээ ч сонгоно. Тэр байтугай ингэж хэсэг явж яснаа. За за. Одоо юу гэдэг юм? Сувдаа өдөрдөгчаа. Би юу яйдэх вэ? Би одоо бачаарал өдөрдөгчийг дагмаар байна. Гээд чөлөөт. Тэгэхээр ийм зүйл үүсэж яхад бид нар барьцаалдаж одоо сандчих хэрэггүй юм. Яа тэгвэл бид нар харилцаагаа тодорхойлж штэ. Хинтээ би гэрээний харилцаанд дотор алхдаг вэ? Энд чинь дандаа гэрээ байхгүй л харилцаа агаад байгаа байхгүй да. Гэрээний ямар ч зохицуулт байхгүй. А эцэг хүүгийн харилцаа чинь гэрээгээрээ зохицуулагдчихж байгаа байхгүй. Тэм учраас хүн гэрээний харилцаанд хинтээ байдаг вэ? А сургагч дагалдагчийн харилцаанд хинтээ байдаг вэ гэдгийг мэдчихэж байгаа учраас тэр хүн дээр ч бас чөлөөтэй байх боломж нь өгөөд байгаа байхгүй. Тэгээд энэ бол чиний а харин эцэг хүү болчоод дураараа авирж эхлүүл одоо тэр хэн болох вэ гэхээр төрсэн хүү болж эхлэх байхгүй. Төрсэн хоёр хүү болж эхлэх тийм. Нэг нь гэртээ төрсэн, нэг нь гэрийнхээ гадаа төрсэн юм л. Тэгээд аав нь бүр хүлээцсэн тэр хоёроо цөхөрсөн юм л байгаа даа. Ийм чөлөөтэй байдал бол энэ харилцаанд байдаг үзэгдэл явагдчихэйдэг. Тэгээ мэдээч хэрэг бурхан хүчтэй ажиллаж эхлэхэд харилцаа гүнзгийрж эхэлнэ. Гүнзгийрж эхлэх тусам юмс нарисч эхэлнэ шүү. Зориулалтууд маш одоо хүчтэй, одоо юмс маш бодиттай. Хүн яалтчихгүй те шийдэр гарах тэр хэмжээнд очих байхгүй. За би ингээ яваад иж болохгүй юм байна. Тэгэхээр би одоо цаашаа яах вэ? Би одоо цаашдаа ингэж өөрийгөө зориулах уу, яах вэ? Яг тийм юм дээр гэрээ чинь өөрөө биднийг авчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ харилцаа бол илүү чөлөөтэй байдлыг Заавал тэр зөвлөгч одоо сургаж байгаа нэгнийхээ өгч байгаа бүхнийг аваад ингэж байх албагүй л болчиход байгаа юм л та. Тийм л учраас бид нэр энэ сургагч дагалдагч гэдэг харилцаанаас эцэг хүүгийн барилдлага руу үсэх нь аюу чухал юм байна гэж яриад байгаа юм. Тэр нь тэр л яг жинхэнэ хаанчлыг барьж чадаад байгаа. Тэр хүртэл л энэ гэтээ энэ бол байх ёстой харилцаа юм байх ёстой. Хүн энэ дотор явах ёстой, хүн энэ дотор сурах ёстой, хүн өөрөө мэдэх ёстой шүү. Би ийм байна. Энэ харилцаа намайг хангаж байна. Би ингэж одоо дэндүү одоо чөлөөтэй байж чадах юм уу гэж. За. Долоод нь. Энэ гажуудлыг бол бурхан энэ харилцаан дотор бий болгоогүй юм аа. Бурхан өөрөө гажуудлын бурхан биш. Гажууд бол одоо өнөөдөр орчин үеийн сүм чуулган, орчин үеийн урсгал чиглэлийн одоо христчэн байгууллагууд энэ төр гэдэг одоо энэ бүтцээс чинь л гажууд нь үсээд байгаа. Автоматар одоо юу гэдгийг одоо автоматар жишээлбэл сүм одоо сүмийн пастор нь автоматар сургагч. Бос нь бүгд түүнийг дагалдагч. Тэгэхээр нэг талаасаа тийм байж болно нөгөө талаасаа тийм байж болохгүй байхгүй. Гажаад хэлж байгаа байхгүй. Эсвэл одоо юу гэдгийг одоо намайг ингээд отгон чимгийн эсийн бүлэгт орууллаа. Би дөнгөжл отгон чимгийн эсийн бүлэгт орсон. Тэгэл отон чимэг одоо би чиний сургагч чи бол миний дагалдагч. Одоо чи намайг ингэ дагах хэвээр. За бүр ойлгомжтой хэлье. 2000-ад оны ихэр сүм чуулгануудад ямар хөдөлгөөн хүчтэй өрнжсэн бэ гэхээр G12D3. Тэгэхээр харж гэнэ үү? Ямар гажууд л үүсчихэж байгаа нөхөр нөгөө бурхны зохион байгуулан үүсгэсэн амьд харилцаа маань байгуулгын шинжтэй болж эхэлж байгаа. G12D3-аар яах вэ? Сүмийг өсгөх хэрэгтэй. А
одоо би сонсготой өмнөд Аф биш өмнөд Америк үлээ Төв Америкт бурхан анх нэг пасторт энэ харааг өгөөд G12-оор сүмэн хүчтэй өсөж исэн гэсэн. Тэгэхээр яг гажууд л энд байгаа байхгүй. Бурхан тэнд тэнд хүнд тэр хүнд ярьсан шүү дээ. Энэ нь бүх дэлхий G12-оор яв гэсэн үг биш байхгүй. G12D3 ч өөрө ямар зохион байгуулалттай. Энэ чинь бүр яг сүм дотор л систем болоо орж ирсэн шүү. Одоо хүртэл маш олон сүм чуулган яг энэ системээр явж байгаа. Гэтэл амьд бурхны сүм чинь өөрө амьд хүмүүс буюу амьд чулуунуудаар баригдаж байгаа шүү. Системээр биш. G12 ч өөрө нэг хүн 12 дагалдагчтай байна л гэсэн. Тэгээ тэр 10 тэр нэг 12 хүнийг дагалдуулах нэг хүнийг нь пастор сонгож байна. А тэр сонгогдсон нь өөрөө пастор 12 байх хэвээр. Бүтцэн ерөөсөө сүлжээний л бизнестэй амар адилхан. Хүмүүс ярихдаа сүлжээний бизнес энэ G12-оос үүдэлтэй гэдгийг бид нар мэдэхгүй байна. G12 нь тэрнээсээ ч үүссэн юм уу? Ямар ч хэсэл их л адилхан байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр пастор ингэ байж байгаа. Пастор 12-той. 12 дагалдагчийг тэгэхээр пастор сонгоно гэсэн үг. Энд бурхны сонголт маш бага байна. Угаасаа. Систем юм бол заавал хин нэг нь сонгох ёстой шүү дээ. Бурхан тэгвэл тэр системийг сонгоогүй юм бол энэ дундуур нарж ирээд ядаж чий тэгвэл миний санал болгоод байгаа энэ хүнийг сонгоч та гэж бурхан орхочгүй. Яа тэгвэл тэр системийнх нь зохиолч нь бурхан өөрөө биш аахгүй юу? Бурхан нэг хүнд нэг тим стратеги харуулсан байж болно. Харуулаагүй ч байж болно. За харуулсан гэж үзэх юм бол. Тэгээд амжилттай явсан байж болно. Тэр нь тэндэл тэгсэн байгаа биз. Тэр нь бүх газарт яг одоо байна штэ. G12, D3 бол бүгд нэг сургалтаар явж байгаа. Тэгээд бодоод үзэх юм бол зүгээр л байгуулга. Яаж үе түмээр нь энэ олон хүмүүсийг ингэж гаргаж ирэх вэ? Би ч гэсэн ойлгодгүй байсан. Би бодохдаа энэ их зүү юм байна гэж боддог байсан. За 12-ыг сонгоцсон. 12-ыг сонгоцсон юм чинь одоо пастор энэ 12-ыг яах вэ? Одоо доороо 12-тай болоо гэв. Тамтаггүй олон болж байгаа байхгүй. Тэгээ энэ би сонжин. 12 хүн олно гэдэг бол үнэндээ л алаан болж байсан төхөө. Бид нар хүнээ булаацалдж ирсэн бүр. Тэгээ бид нар биш те эзэн лөө хандаж залбирж байгаа би энэ хүнийг авсан. Үгүй би залбирж байгаа би авсан. Яг л хүн болгоно гайгүй хүн л авахыг хүснээс те. IQ-тэй одоо те сүм сүмсээр өсөх магадлал өндөр. Энэ бүх хүчин зүйлүүд тийг байхгүй. Хүнийхээ төлөө энд яг сүлж ш. За Би энд байгаад 12-ыг олчлоо. Би ч олсон шүү дээ бас. Хэрвэл уруултаа явж байгаа олцсон байхгүй юу? Заримдаа нөгөө нэг миний 12-т орсон нэг хүн чинь нөгөө хүний 12-т орсноо мэдхгүй тууж явсан. Хоёр хүний 12-т орсон явж байгаа байхгүй юу? Тэгээд би 12-ыг олсон юм чи одоо миний дараагийн ажил юу? Тэр 12 12-оо олох хэрэгтэй. Тий. Ингэснээрээ сүм хязгааргүй одоо тооны хувьд өснө. Тооны хувьд өсөж болно. Хэсэг хугацаанд өсдөйн байна лээ. Харин чанар энд бол ярих юм байна. Чанарын тухай бүр ярих хэрэггүй. Энд сүнслэг итгэгчийн тухай ярих хэрэггүй. Зүгээр л амьд өрсөлдөө. Би 12-ыг олчлоо. Йоо, хэвээ. Тэгэл олоогүй натаархал. Яа 12 олцсон шүү дээ. Йоо, та лаг залбирах юм харин тий. Чи яасан олоо л яваад байна өөр хий. Хэцүү шүү дээ. Олоог байх аюу хэцүү. Одоо харин би энэ 12-ыг яаж 12-12-тай болгох вэ? Тэгэхээр нэ зэрэг яасан бэ гэхээр за болие. 12 арай л биш юм байна. Би 3. Нэгийн дор 3хан. За энэ наач би өөрийгөө санаж байна үнэхээр. Надад чи 12-оос шууд болоод D3-оо шилжчихэд үнэхээр хүүхдийн тоглоом шиг байсан. Би 12-ыг доороо байлгаж чадсан заа ёо. 3 бол зүгээр л нөгөө 12-оос харин яаж өсөйг хасах вэ? Ашиш шагштай үндэл. Тэгээ 3-ыг авсан. За тэгээд ингэж байгаа юм. Энэ 3-ыг авцсан мөртлөө одоо би бодоод байхад
Бид нар D3-ийн уулзалт заавал хийх ёстой. Тэгэл хийдэг байла. Одоо миний D3 хаа яваа бүгд. Байсан. XD3 хаа яваа бүгд. Гэтэ бид нарт ямар ч сүнсний холбоос байгаагүй. Зүгээр бид нар системээ дагаж ирсэн. Тэгэхээр энэ тэгэд би сургагч нь тэд нар дагалдагч. Тэнгүүтээ би бас хин нэгний дагалдагч. Ямар ч үлгэр загвар байхгүй, ямар ч эхлэл гэж байхгүй, ямар ч ашиг тус гэж байхгүй. Яах гээд цуглаад байгаагаа ч өрөөс ойлгохгүй. Тэгээ энэ бол бүрэн ажуудлаа. Дагалдагч бол ингэж авахгүй. Тийм учраас өнөөдөр сүм чуулганууд ялангуяа энэ G12 D3-оор явж байгаа чуулганууд бол үнэхээр бүр мухардалд ороод байгаа. Тэгээ мухардсан бид нар мухардсан гэж хэлж чадж байгаа нь хэдийн чадахгүй байгаа нь хэдийн. Ингээд цаашаа явахгүй ш. Хаанаас гаргаж ирсэн? Яасан бөө мэд. Тэгэхээр энэ бол зүгээр л сүмэ том бат энэ одоо жишээ авах юм бол би нэг хүнийг дагдаг бай. Тэгээ миний дагж байгаа одоо сургагч маань үнэхээр хүчтэй үйлчлэгч, мундаг пастор бай. Тэр хүн бүр одоо юу гэдгийг 100 мянган сүмтэй хүнтэй сүмийг бүр харах нүдэн дээр минь би болгосон гэж бодъё. Гэтэ би тэрийг дагж байгаа гэдэг утгаараа би дахиад 100 мянган хүнтэй сүм би болгоно гэсэн үг биш байхгүй. Харин тэр хүний бурхан дотор олж авж байгаа амжилтыг би одоо өөртөө хүлээж аваад амжилттай үйлчлэх боломжтой. Амжилт нь тоогороо биш. Тэр нь 2000 хүнтэй сүм ч гэж болно. 100 мянга биш. Тэгэхээр гажууд л ч өөрөө биднэрт зүгээр нэг юм хачин одоо юмыг принтерлээл одоо ингээл Canon-д л гаргаад идэх шиг тийм ойлголт төрүүлсэн байгаа хөөх. Гэхдээ дагалдагч чинь тийм биш шүү. Тэгээ бид нар бүгд ийм сонин гажуудсан замаар явсан. Хаанчлал бүр энэ дээр догтлохчгүй. Хүмүүс ийм системээр нь мөнгө олдог байхгүй. А бурхан ийм системийг зохиогоогүй бөгөөд бурхан мөнгө олохыг хүсээгүй. Бурхан хаанчлал байгуулахыг хүссэн. Тийм учраас бурхан ийм юм хийгээ явж байгаа биднийг харахта зүгээр л үнэхээр инээд нүрдэг байсан юм уу гутардаг байсан би мэдэхгүй юм ямар ч байсан энэ бол түүнийх биш байсан юм аа. Тэгэхээр энэ бол ийм энэ хайр тэгэхээр хараа дагалдагч сургагчийн харилцааг ашиглах гэсэн сувдаг сэтгэл л байгаа байхгүй. Яг энийг ашиглаад ерөөсөл сүмийг асар сүмд би тэр Төв Америкт тэр сүм бол үнэхээр маш хүчтэй богино хугацаанд хидчнээ ч болсон гэлээ маш олон хүнтэй болсон сонс. Зүгээр олон хүнтэй байх нь хангалттай ш. Олон хүнтэй байлагын хаанчлал баригдахгүй байхгүй. Жинхэнэ дагалдагч нар төрөө, жинхэнэ дагалдагч нар хаанчлалыг хөвгүүд болоход хаанчлал гараад ирж. Тэр нь хід байж байгаа ш. Есүс бол 12 хангалттай лсэн байхгүй. Есүс мэдчихсэн. Аа тэр намайг орхио явна. Бүгдийг мэдчихсэн. Тэгэхээр энэ харилцаа өөрөө одоо орчин үед бол маш их гажуудлыг бий болгосон. Ярус. Одоо орчин үед бүр ийм байгаа. За юу. Одоо би Монголд байна. Тэнгүүдээ би ингээл фейсбүүкээр ингээл явж яснаас одоо хин гэдгийнтэй Яшва Джон гэдэг хүнтэй танилцсан. Тэгээл ингэсэн чинь өөр ингээл Яшвагийн дуудлагатай тэгээл хэвээр Джон гэж амар сүмэнтэй. Тэгээл би ингээл фейсбүүкээр харилцаал ингээл гэсэн. Джон би таны дагалдагч болъё. Оо болно шүү дээ. Давай. Тэгээл би дагалдагч нь болчих болно. Гэтэл заавал нэг газар амьдрах шаардлагагүй. Би Монголдо тэр Америкт намайг үдирдэл сургаал заагаал боломжтой яг л энэ интернет бүх юм чи хөгжчихөд байгаа юм гэж. Тэгэл би ингээл дагаад яваад байх боломжтой. Тийм л амар тийм цацсан одоо тийм нэг нээлттэй ертөнцийн дотор бид нэр амьдраад байгаа хөөх. Тэгж явж байгаад би нэрэ жинхэнэ хувь тавиландаа хүрч бас болно. Тэгж явж байгаад би жинхэнэ сүнсний эцэг минь ээ гэж бас таньж болно. За дараад нь дараагийн нэг ярих зүйл болохоор энэ харилцааны хариуцлага байгаа юм. Хин нь илүү хариуцлага үүрд юм бэ гэж. Энэ нь шүү зэрэг яг ижилхэн хариуцлагатай хүмүүс бол биш ихгүй да. Дагуулж байгаа нь дагаж байгаа. Ер нь л хариуцлага нь дагуулж байгаа дээр нь байна. Гэхдээ хариуцлага гэж ярихаар монголчууд болж байгаа айх байх л да. Өө гай одоо бас нэг хүний төлөө хариуцлага үүрэх гэж та. Гурын төлөө яаж үүрнэ энэ 12. Тэгэхэд би шууд хэлэх юм бол сургагч бол цагдаа биш. Ирүүлжүүлэх жижиг биш. Асуудалд орнгот нь очиход ингээд заая. Тэгэл ерөөс ингээд одоо
юу ч хийсэн, ямар ч алдаа хийсэн ерөөсө тэр ерөөсө хамаг л баас шээстэй нь одоо тэр сургагч нь ноцолдож байдаг одоо ингээд засан хүмүүжүүлдэг тий баян гараас нь санаа зовлоо яана нөгөөдөг ч одоо нэр тамхиа дөнгөж хайж байгаа юмсан одоо ингээд болчихволоо яач одоо болиулчих юмсан гэл одоо тэгээ гэр орныхондоо санаа тавьж байгаагүйгээрээ тэр нэг тамхинаас гарах гэж байгаа дагалдагчтай хамаг юмаа зориулал ин уул нь бол тийм байх ёсгүй байхгүй тийм байх ёсгүй. Харин би энд хариуцлагыг юу гэж хэлмээр байна гэхээр хэрв би дагалдагчийн төлөө хариуцлагатай гэж бодож байгаа бол энэ нь би тэр хүний төлөө бүхний өмнө зогсох биш. Би зүгээр л түүний халахвч нь аахгүй юу? Би нүмер нөөлгөн. Би одоо түүний одоо сүнслэг одоо юу нь нүмерг гэж л хариуцлагыг ингэж л ойл. Энэ харилцаан дотор яригадаг хариуцлага бол ерөөс халахвч аахгүй юу? Гэхдээ энэ ойлгомжтой л доо. Жишээлбэл одоо жишээлбэл Бачаргал Мөнх Баярын одоо сургагч нь Мөнх Баяр Бачаргалын дагалдагч байя гэж үү. Тэгэхээр Мөнх Баярыг асуудалд унахаар очиж авардаг сургагч биш. Харин Мөнх Баярыг харанхуугаас халахж өгдөг халахвч нь болох ёстой байхгүй юу? Энийг л бид нэр хариуцлага гэж яриад байгаа юм. Тэгэхээр энэ харилцааны айгүй гайхалтай чанар бас мөн байхгүй юу? Хэдийгээр гэрээ байхгүй юм чи. Хэдийгээр тэгэх албагүй тийм чөлөөтэй. Хэдийгээр энд хязгаарлагдмал. Тийм биз дээ. Заавал халахгүй халахгүй шүү. Тэгтэл энэ хоёр хүн хамт алхаж явж байгаа. Нэг нь нөгөөдхөөс сурж яваа. Нэг нь нөгөөдхөөс маш их ашиг хүртэж байгаа юм бол нөгөөдх нь тэр хүнийхээ төлөө хариуцлагатай байна гэж юу хэлээд байгаа юм бэ? Хариуцлах гэж бид нар ингэж ойлгоод байгаа байхгүй. Тэгвэл танаа мөнх хоёр ч яагаад өсөхгүй байгаа? Би өөр хариуцлага тооцмоор байна. Яа сүнсэр өсөхгүй байгаа? Одоо отго бачаглал руу уцастаа загинж болно шүү дээ. Хаана гэнтэй одоо та дагуулалаа гэсэн чинь одоо энэ манаа нөхөр ч одоо өсөд байгаа нь хаана? Эцсийн бүлэгт би тантай л тооцсон. Энэ одоо бүр харин тэгж ярих юм бол энэ ч одоо бүр ойр дээ миний үгэнд орох байлаа. Та тэгж заадаг баг. Бид нар л хүмүүс тэгж загинжсэн тийм ээ. Танаас өмдөл явдаг шүү дээ. Та нартай л ярина гээд. Манаас өмд одоо юу ч мэдэхгүй нэг настай хүүхэд өгцсөн юм шиг. Хариуцлага гэж яриад байгаа юм чинь тэр биш байхгүй юу? Хариуцлага чи өөрөө зүгээр халахвч. Чи үнэхээр жинхэнэ дагуулагч нэг юм бол чи тэр нэгнээ жинхэнэ утгаараа халахж чадна. Ёрын бүх юмнаас халахж чадна. Хамгаалж чадна. Түүнээс ш харагдаж байгаа хүмүүстэй очиж чи хэрэлдээд уралдаад байх гэсэн үг шүү. Өмөрөө л тэгээд. Чи яста манай хүнийг яагаад байгаа чи? Энд чи миний дагалдагч мэдв үстэ чи. Миний дагалдагчийг дахиад тэгж хэлсэн байгаад үзээрэй гэхэл тэгээд отоог загнаал хэвчэ. Чиний нөхөр л юм байгаа биз. Тэгвэл наа чи миний дагалдагч гэ. Тийм биш. Яг л бидний тулаан бол махан биех биш. Тэгэхээр харанхуйн засаглал тэр дагалдагчийг бурхан дотор өсгөхтөн садаа болохыг хичээж байгаа альва ёрын нэгний явуулга одоо юу гэдгийг залмих энэ бүхнээс нь халахж өгч байгаа халахж байгаа юм. Бид нар хэрвээ анзаарах юм бол та нар юу нь анзаараарай заа юу. Хүчтэй дагуулж байгаа нэгэн хинчгүй мөрөөрөө мөнчгөрөөрөө явж байгаа энэ хоёрын амьдралд хин нь халахлагдсан юм шиг амьдарч байна. Хин нь зүгээр л дайсны гал дунд амьдарч байна. Бид нар ажиглахад хангалттай. Тэгэхээр одоо сүм чуулганудад ямар аюул нүүрлээд байгаа вэ гэхээр хүмүүс ямар ч халахвчгүй болж байгаа байхгүй. Дагах хүн алга. А эсвэл дагаад явж исэн дагуулаа явж байгаа ч гэсэн энэ харилцааныхаа одоо мөн чанар учир ухагтхууныг нь ойлгоогүй. Тэгэхээр Диавол ч өөрөө энийг аягүй сайн мэддэг хүн харилцаагаа мэдэн шүү дэр чинь. Тэр чинь чухам мэддэг учраас тэр Юдаст шивнсэн баггүй. Зарчих. Тэр чинь хинээр хинийг нь заруулах вэ гэдгийг хүртэл аягүй сайн мэд. Зүгээр Юдас биш өөр хин нэг юм байж яага болоогүй юм бэ ер нь. Тэгэхээр Диавлын өөрийнх нь санаа нь яг энэ харилцаа чинь өөрөө бидний эцэг хүүгийн харилцаа руу зүгээр хөтлөөл аваад орчдөг гэдэг. Айгуу сайн мэдээд байгаа байхгүй. Энэ харилцаанаас нь гэхээс илүүгээр энэ харилцааны цаа талд байгаа юм мэдээд байгаа учраас диавол энийг ч ерөөсөө яг энд нь л нугсалчих гээд байгаа байхгүй. Тийм л учраас хамгийн ойрхон нэгээр нь нөгөөтийнх нь зүрхийг одоо буулгаж авах, шаналгах, өвдгөх. А бид нар бол яг та нөгөө махан биеийн тэмцэл хийгээд сурцсан болохоор речтэй би чамайг ингэж гэж бодсон. Чи ч яста миний хамгийн тэм бидтэй хамгийн хайртай хамгийн дуртай. Чи яаж намайг ингэж чадбай?
Яагаад чадсна өөрөө тэр өөрөө ч мэдэхгүй байна. Харин ар талд нь өнөөх ажиллаж байгаа байхгүй. Тэгвэл халахвчтай хүн бол хичнээн олон удаа маш олон гар цохирол, маш олон одоо төрөл бүрийн аюул, төрөл бүрийн тамгийн шинжтэй зүйлсүүдээс аврагдсна хэлчих мэдэхгүй. Зүгээр л маш аюулгүй амьдраад байгаагаас мэдрээд иддик. Заримдаа хүмүүс тэгж ярьдаг. Өө, бурхан намайг амар хамгаалж байгаа шүү дээ. Тэгээд ингээ айгүй гой байгаад байгаа байхгүй. Мэдээж бурхан хамгаалж байгаа. Хамгаалчж байгаа учраас өөрийнх нь хамгаалалтыг баталгаатай одоо аваа явчдаг нэгнийг чамд заавал өгсөн л байгаа байхгүй. Тийм учраас бид нар бурханд нь ч талархах ёстой. Тийм хүнийг хажууд нь байлгаж өгч байгаа тэр хүндээ ч бид нар талархах ёстой. Тэгээ Библи өөрөө тэгдэг ш. Үгүй ээ та нарт үйлчлээд явж байгаа хүмүүс та нар бүр хоёр дахин их хуваар хүндлэлийг үзүүлээ юм. Тэр хүмүүсийг үнэхээр хүндэлж сураа. Бүхнээ зориулж сураа гэж хэлээд байгаа ч тийм шалтгаантай байгаа байхгүй. Тэгэхээр сургагчгүй байх эсвэл одоо тий жинхэнэ үлгэр завгар бол чаддгүй сүнслэг биш сургагчтай байх юм бол энэ зүгээр л дайсан ухаан малгайг л буудаж чи ямар ч хамгаалтгүй тэнд дунд нь гүйж авч байгаатай л яг адилхан байна. Энд юу арах юм бэ? Өвчин, эмгэг одоо ядуурал одоо бүхий л таммийн одоо ажил гэж үед бүгд орж байгаа байхгүй. Тэр байтугай сүнс дотор өсөхгүй гацах. Гомдол шарахтаа баригдах одоо юу гэхгүй. Диавол одоо өнөөдөр бол өөрийгөө тэнгэр элчмэд харуулаад зүсэн бүрийн аргаар болж өгвөл хаанчлын замаас хүмүүсийг гаргахын тулд тэр өдөр шөнөгүй завгүй ажиллаж байна гэж байна. Тэгэхээр өнөөдөр яагаад Христэд итгэдэг хүмүүсийн амьдрал итгэдэггүй хүмүүсийнхаас долоон дор болсон юм бэ? Ямар ч хамгаалт байхгүй. Бүх аюул нүүрлж шít яг адилхан ерөөсөл. Яагаад? Яагаад гэвэл энэ нөгөө одоо сүнслэг халахвч гэж юм байхгүй. Эрэг бид нар борон дотор зонтдаггүй явъя. Яах нь ойлгомжтой байхгүй норно шít. А тэгвэл бид нар бороо орж байхад зонтог барай явъя. Бид нар норохгүй. Тэний хүн чинийг ойлгох байхгүй. Тэгвэл бид нар тэр өмнө минь явж байгаа хүн. Биднэрт бол өмнө минь дагуулаа явж байгаа хүчтэй хүмүүс байгаа. Филиппастер байна. Бидний сүнсний эцэг. А Джонатан Дэвид байна. Бидний сүнсний өвөө гэж хэлж болно. Биднэрт эцгүүд байна шүү дээ. Тэр хүмүүс байгаад байгаа учраас бид нар ягаад ч юм туйлын аюулгүй байна. Бид нар яа тийм учраас бид нар амнаас гарч байгаа үг маань зөв үү буруу юу яана би ингээд хэлчихв зүг байх уу буруу байх уу бид нар айдгүй яа тэгвэл давхар батлагдсан учраас тэр хүмүүс бид нарт зүгээр нэг сургаад өгдөг гадаад хүмүүс биш учраас тэр хүмүүс чинь бүр бидний сүнсний эцгүүд учраас тэр хүмүүс бол үнэхээр хичнээн олон хүн долдохгүй байх харин бидэнд долдцлаа. Тэгм учраас бид нар юмсыг ингээд сайхан туулаад гараад ирдэг. А өшөө ямар амар юм туулах байсан хэлж мэдэхгүй шүү дээ. Туулуулаагүй байхгүй да. Өмнө нь айл хэзээ алхаа сайхан зам тавиад өгсөн учраас бид нар заавал тэднэр шиг тийм тэдний туусан бүхнийг амсах албагүй болсон. Хэрн хариуцлага гэдэг бол халахвчл гэж ойлгох шүү. Бачаарал битэрийн хүмүүс халахвчн дор байх нь битэрийн хариуцлага байхгүй. Халахвчнаас битэр хамаагүй гаргаж шидэж юус болохгүй. Юусо болох. За болио хэлээ. Чамааг бол барахгүй мэн. Чи ингээ өөрийнхөө дураараа яв гэж хэлхийг хүссэн ч гэсэн хилээ хазах хэрэгтэй. Яа гэвэл чи хүний халахчгүй болох тухай яриад байгаа байхгүй. Би чиний дээр ямар ч хариуцлагагүй чи надад хамааралгүй болж байна гэдэг чинь тэр хүн бол одоо зүгээр л дайсны улаан байр руу ороход яг бэлэн болж байгаа байхгүй. Тийм учраас бид нар хэлхийг эвчэг хилээ хазах хэрэгтэй болж байгаа. Үгүй ээ. Би энэ хүнийг халахчнаасаа гаргамааргүй байна. Халахчин дор минь явж игэ. Би байгаа учраас бит хоёр байгаад байгаа учраас энэ хүн лүү хин дуртай дотлохгүй маа. Энэ хүн лүү хин дуртай дайрахгүй маа. Хотын сүмийн дээр бачаараа сувдаа гэдэг хоёр хүн байгаа бол энэ сүм рүү дайрахгүй. Энэ нь болохоор нөгөө тэнгэрээс тогтооцсон нөгөө хэсэг нөгөө эцгийн тогтоол гэдэг шиг бүр тогтооцсон загвар. Тэнгэрийн тогтоол бол ямар ч юм одоо сул дорой байдал хуулийн цаорхой гэж байхгүй шүү дээ. Тэнгэрийн тогтоол бол тэнгэрийн тогтоол. Яг л тийм байх болно. Бурхан одоо 21-р зуун гэж өөрчлөхгүй. Ямар ч дотор нь одоо тий 21-ийн Б-г өөрчлөе тий 33-ийн А-г өөрчлөе гэж тэр ярихгүй. Тогтоосон тэгэл гүцээ.
тэр нэ штэ бач аргал сувдаа хоёр тийм халахч шинжгүү тэр хоёр бол тэрнээс сул дараа одоо тий дарийг бодход жоохон ухаан муутай тогтоос нь л тогтоос. Дьявол ба штэ бит хоёрын удам ухсааг харж бит хоёроос айхгүй байхгүй. Бит хоёрын дээр өгцөн тэр нэг одоо том одоо буулга биш тэр их том одоо битэри араа шингэсэн байгаа да асфальттай 15 таг гэдэг шиг тэр мөнхийн усын тэр нэг төгс чавхлантай байдал тэр бурхан эцгийн тэр нэг бэлэн байдал одоо одоо хүү ээж нь тэ тэргүүн тахилч Мелхиседекийн хэрэгмийн дагуу гарч ирсэн хүний одоо дуудлагаар биш тэр мэрийг чи хараад диаволд бол бачаргал сувдаа гэж харагдахгүй байхгүй зүгээр л бурханы хүүхдүүд тэг хийм байх нь ерөөс аамаа. Тэгэхээр энэ бол яг энэ харилцаан дээр бол өрнжих хэв. Тийм л учраас өнөөдөр сүм чуулган дээр эсвэл сүм чуулганаас гадуур сүмд явж байгаа болт хүмүүс яагаад сүмд явах болоод байгаа юм? Яагаад ч аюулгүй байдлыг мэдэрч хэвгүй байгаа юм? Тэгээ залхаж шít хүмүүс. За яваал гэдэг. Тэгээд дээрэс нь амьдралын ачаа маш хүнээр дарж шít. Нөгөө бүр итгэхээсээ өмнөхөөс ч талан дор болсон заяа. Итгэхээс өмнө бол яах вэ? Тэгэл хэвээр аймартай ингээд хэвээр нүдэ айнаал тэгэл мөнчгөрөөр улаараа тавкал тэгэл хэвээр айн ч гэж мэдэхгүй тавчихсан. Харин итгэцэн чил түмэн янзын юмнууд гарч ирэл тэгэл нөгөөдөг чинь ингээд ингэчих болохгүй маань тэгчих болохгүй маань гээл одоо яадгийн. Тэгээ дээрэс нь халахвч байхгүй. Өөр л шуу нөгөө галан шуурын дунд тавчих байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол итгэвч нарыг сүнсээр өсөх байхгүй бүр зүгээр л сүнсээр алаа хийчих. Маш аймхаа. Туйлын аймхаа. Тэгээ итгэгч нар одоо тэгж ярихаасаа иччих мичгэж байсан шээ. Би айгаад байна. Хүн айдсах хэрэгтэй. Хүн айдсгүй байх юм бол маш олон зүйлийг тэнэглэж үлдэнэ. Хүн хурдны замаас айх хэрэгтэй юу? Айх хэрэгтэй. Бид нарт айх айдс байх ёстой шээ. Хүүхэд минь бурхангүй өсчүүл яах вэ гэж бид нар айх ёстой. Энэ айдс нь харин биднийг улам түүн рүү хөтэлдэг байх. Тэгэхээр тодорхой хэмжээний орц жороор айдас хүний дотор байж ч хүн болох аюулаас өөрийгөө хол байлгаж чадна. А харин яг дэлхийн хүмүүс шиг үхлийн айдаст болчлагдх юм бол энэ юг харуулж байна вэ гэхээр энийг хэн ч хариуцдаг юм байна гэдгийг харуулж байгаа юм. Энийг хэн ч хариуцдаг юм байна. Яавал тэр шиг аюул сайхан харж байгаа шүү дээ. Би наатгаж амьдрал дээр ямар ч сүнслэг халахгүй байхгүй. Наач ямар ч хариуцлагагүй. Наадхыг чи хариуцаад авцсан ч хүн байхгүй. Тийм учраас наадхыг амьдрал дээр юу ч хийсэн наач бол дороо унаад байна. Харин хин нэгнийг аваад халахвчлахаар шийдсэн нэгнийг бол диавол л үнэхээр үгүй яа. Яа тэгэл чи өөрийнхөө болох гэж зүтгэж байгаа хин нэгнийг авах гэдэг байгаа байхгүй. Тийм л учраас хотын сүмийн өөрийнх нь одоо маш хүчтэй одоо мөн чанар юу байх вэ гэхээр халахвч гэдэг энэ том хариуцлага бид нар дээр байх хэрэгтэй. Бүлгийн өдр, бүлэг өдрөдөө явж байгаа хүмүүсийн дор байгаа хүмүүс байна. Бид нар хариуцлагатай шүү дээ тэднэрийн дээр. Хариуцлагатай гэдэг нь бид нар тэднийхээ халахвч нь болж өгдөг байхгүй юу? Энэ нь одоо таны өнөөдөр ямар байгаа маягатай чинь дахиад хэлээ. Юус хамаагүй. Зүгээр л бурхан таныг итгэмжит гэж үзээд халахвч олгоод тавьсан байхгүй юу та? Та тэгэл тэр намайг итгэмжит гэж үзээд халахвч болгоо тавьсан юм чи зарим нь бидний дургу хүргэнэ. Зарим нь бүр сิจг хүргэнэ. Зарим нь харахаас дургу хүрмээр хүмүүс ч бас байна. Тэгтэл бид нар халахвч шүү дээ. Бид нар тэр хүмүүсийг халахлаад яг Есүс өөрийгөө юу гэж хэлсэн бэхэр Иерусалимыг хараад маш их цорхирон уйлсан шүү дээ. Яагаад гэсэн гээч яагаад би та нарыг халахлаад ингээд дигдээ хийгээ өөрийнхөө дор ингэж цоглуулж байгаа мэт та нарыг өөрийнхөө дотор цоглуулахыг хүссэн. Та нар иннээс л цухтаж штэ. Амар харамсалтай байсан учраас Есүс бүр ихэр татаж байсан баг. Тэгэхээр өөрийг нь хамгаалж халахвчлах нэгнээсээ цухтна гэдэг бол үнэхээр бурхныг ч гашуудуулна, халахвч болох гэж байгаа үнэж гэсэн хүчтэй гашуудуулна. За энэ бол харин жинхэнэ үг. Харин энэ өвдөлт бол бидний анхаарлын төвд байх хэрэгтэй. За. Юс авах сэтгэлгээ. За, энэ бол сургагч ба дагалдагчийн харилцааг сүйтгдэг. Устгадаг.
ч гэж хэлж болно. Энэ төрлийн сэтгэлгээ бас энэ харилцан дотор явах нь олонтаа байдаг. Энэ одоо юу гэсэн үг юм бэ гэхээр энэ голцоо дагалдагч дээр л байгаа л да. Гол хүчин зүйл нь юу юм? Туйлын аминч. Юурээс. Өөрөөсөө өөр хэнийг ч бодож чаддаггүй. Тэм учраас тэрэнд тэр хүн одоо сургагчаа ирж хайхтай хүртэл амиа хичээсэн тэр зүрхнээсээ олж авдаг. Харж байгаа л. За энэ бол энээс бол би ийм би энээс бол 10 юм авах юм байна. Энээс бол 7 авах юм байна. Тэгэхээр 10-ыг авдгийг нь би дагая. Эхнээсээ л хандлага нь тийм. Яг л тэрэнд бол авах. Тэр хүнийг ерөөсө сорох. Тэр хүнийг ерөөсө цаг маг бүх юмыг нь өөр юм болгож авах. Ийм л хандлага байгаа даа. Тэгэхээр ав ерөөсөө л ингэж авна гэсэн тэр дагалдагч нь өөрөө туйлын аминч. Бид нар ийм хүнийг таних хэрэгтэй байхгүй тань. Би өөрөө бас ийм байноу гэдгийг мэдэх хэрэгтэй. Эсвэгөөс бид нар туйлын аминч авна гэдэг шунлын сүнсэнд үдирдуулдаг хүнд өөртөө тавьж өгнө гэсэн. Тэгээ бид нар нэгэнт бурхан өгсөн юм ч одоо яахтай би ингээ явна. Бидний амьдрал там болж хуурна. Яа гэвэл энэ чинь сүнс ажил. Одоо энд бол сүнс ажиллаж байгаа. Тэр сүнсийг юу гэж нэрлэдэг? Хин гэж нэрлэдэг? Шунал гэдэг. Шунал гэдэг сүнс бол өөрийнхөө олдсон давсан хүнээ тэр хүнээр дамжиж ажил дамжиж орж ирж байгаа хүний амьдралыг сүйтгэж ажил санаа намардаг. Устгах мөн чанартай юм сүнс байгаа. Тэгэхээр аминч байдал. Хувиа хичээлтийг нь бид нэр таних хэрэгтэй. Яг мэдээж бид нэр дөнгөж өсөж торноод ингээд Христ дотор алхаж байхад бидний хувиа хичээсэн зан чанар харагддаг л да. Гэтэ бид нэр хувиа хичээдэг зан чанараасаа бусдыг боддог төвшнл үг очих хэрэгтэй байхгүй юу? Өрөөлийг боддог. За би яах вэ? Тэгж байгаа болчих нь штэ. Нэг тийм өөрийгөө тавьж өгдөг, бусдыг боддог. Тийм байдал руугаа очих хэрэгтэй. Сургагчаа боддог. За энэ маань ингэж байгаа шүү дээ. Тэгэхээр би бас ингэж болохгүй. Гихчээд. Тэгхгүй бол энэ амиа хичээс энэ чинь энэ сэтгэлгээ чинь ерөөсөл би гэдэг юм аа тойроо явчихдаг. Би айгүй чухал. Миний өвдөд зовж байгаа нь амар чухал. Миний одоо баярлал цэнгэж байгаа нь айгүй чухал. Миний одоо юутай байгаа бас юугүй байгаа нь өнөөдөр хамгийн чухал. Бусад нь бол надад хамаагүй. Зарим хүмүүс бүр тэгдэг шүү дээ. Гүүгүй. Миний хувьд үнэхээр чухал байна. Гүү яагаад чухал байж болохгүй? Нэрэ чухал. Гэхдээ шунал гэдэг шуламд өөрийгөө өгөх хүртэл л чухал биш байхгүй. Миний юутай байгаа, юутай байхгүй байгаа надад ч чухал, бурханд ч чухал, бас намайг дагуулж байгаа нэгэнд ч чухал. Энийх нь чухал байдлыг нь байхгүй гэж хэлээг байхгүй. Зүгээр л энэ намайг ингээд дөрлөөд үхэр шиг ингээд удирдах даваа явах юм бол эн чинь болохгүй байхгүй. Тэгэхээр өөрийнхөө чухал гэдгийг бид нэр Христ гэдэг маш том одоо ам дотор ойлгодог шүү дээ. Чухам Христийн одоо Христээр Христийн цусаар худалдаж авахцсан учраас би чухал шүү дээ. Тэгвэл тэр цус миний хуучин хүнийг алсан байхгүй юу? Нөгөө амиа хичээсэн хүнийг алсан байхгүй юу? Одоо би амар чухалтай тэр чухлаараа би өөрийгөө хөтлүүлж явахгүй. Тэр авах сэтгэлгээтэй дагалдагч авах сэтгэлгээтэй хүнийг та дагуулна гэвэл энэ их зовлонтой л гэсэн үг л дээ. Бид нар энийг ялгаж таних хэрэгтэй. Би зүгээр хичээлээ бэлдэж явахдаа бодчихсон өөрийнхөө амьдралд би ер нь хэр авах сэтгэлгээтэй байва. Би ер нь хідэн хүнийг дагаж үзв амьдралдаа. Дагаж явсан хүнээ би хід сонссөн. Би ямар байдлаар орхичээсэн. А намайг дагж исэн хүнээс хин нэг юм сэтгэлгээтэй байсан юм бэ? Ингээд ингэснээрээ яах вэ? Бид нар нөгөө харамсахгүйгээр өнгөрсөн амьдрал одоогийн амьдралгаа харилцаануудыг цэгцлэх واخгүй юу? Аа за. Одоо жишээлбэл би бачаарлал дээр та нарыг дагуулаа явж байна. Одоогийн байдлаар хин ч бит хоёрыг шунлын сэтгэлтэйгэр зовоогоогүй. А хэдэн жилийн өмнө тийм байсан нь сайн мэдэхгүй байна. Өнөөдөр бол бид нар шалгарсан хүмүүс واخгүй юу? Өнөөдөр хотын сүм 10 үдирдэгчтэй. Энэ 10 үдирдэгч чинь нэг өдөр пүт гэж гарч ирээгүй. Бид нар бүгд шунлын тест өгсөн. Хөн биз дээ. Шунлын тест өгсөн, шалгалт өгсөн шүү дээ бид нар. Шунлын шалгалтыг давж гарч ирсэн хүмүүс байхгүй юу? Биднэрт нэг л төрлийн шунал байгаа. Тэр бол
бурханлаг юмс, хаанчлын юмсаар бид нэр байнга өсөж сангаж явах хэрэгтэй. Энэ ерөөсөө дуусаж шавхарж болохгүй байхгүй. Тэгээ бид нар үргэлж бие биенийгээ гэдэг байх хэрэгтэй. Энийг одоо бид нар дандаа бие биендээ ярьдгүй шүү дээ. Яа гэвэл энэ чинь тийм тодорхой болсон байхгүй юу? Бид нарыг өнгөрсөн одоо бараг 10-аад жил биш 7 жил өнгөрсөн дор хаяж 7 жилийн алхаа маань бид нарыг энэ шунлын ямар нэгэн хэлбэр байсан бол энээс маань цэвэрлэх одоо тийм он жилүүд байсан шүү. А биел болж ивэл болоо. Биел хамгийн ихийг мэднэ. Биел хамгийн мундаг нь байна. Биел ч нэрээ ийм лаг байна. Бид нар тийм юм байсан ч бид нар тэрийг алах шийдвэрийн өмнө очиж исэн учраас бид нар тэр бүх сэдлүүдэд устгаа яваад байсан. Тийм л учраас бид нар сүм чуулган дотроо зөвхөн өөрийгөө гэдэг тэр авахаас нааш санаа намардаггүй. Тийм одоо шунлын тулам шиг дагалдагч нарыг араасаа гаргаж ирэх боломжгүй. Бид нар өөрсдөө шалгагдсан хүмүүс. Бид нар Христтэй хамт амьдарч байхдаа үүгээр шалгагдсан. Дагалдагч нар Есүсийг дагаа явж байхдаа бүгд шалгагдж л байсан шээ. Асуудагчдээ Есүсээс. Хөө тэгвэл бид нар бүгдийг орхио таньд дагсан шээ. Тэгээд бид нар юутай байх юм бэ? Шуналтаагүй. Гэхдээ тэд нар яг тэр үед бол ямар сэтгэлээр асууж бас юм байж иж болно шээ. Бид нэсээ юу ч авахгүй мүү. Би энэ шунлын сэтлэр асуусан гэж би бодохгүй байна. Гэтэл нэг тийм юм байсан л аахгүй. Харин Иудаас бол өөрөө шунлыг барьж дийл чадаагүй л дээ. Тийм учраас би шунлыг биштэй хандлагч биш юм заа юу. Шунал бол бодолч биш. Шунал бол сүнс аахгүй. А нөгөө Яшагийн байлдан дагуултын үеэр Ахан гэд хүн Бурхан битгий аваа гэд ахад чинь олцны юмнаас авдаг. Тэгээд Ахааны гэр бүл тэр чигээрээ ухдаг штеп. Ахаан юу гэж хэлт Йошуа тэхэд хэлдэ. Хүү минь ээ. Йошуа бүр харамсаж байгаа байхгүй юу? Хүү минь ээ. Яавда чи яага чи ийм юм хийвэ? Бурхан битээ гэж хэлсэн штеп. Бид нар дөнгөж анхныхаа олзроо орж ирж байгаа байхгүй юу? Цаан зөндөө олон олз бидний хүлээж байгаа штеп. Гэтэ Бурхан зүгээр анхныхыг Бурхан яагаад анхныхыг битгий гэсэн? Яагаад гэвэл шунал хинээч дотор хөгжөөсөн гэж хүсэж байхгүй. Тийм л учраас яг тэр сүнс одоо Ахааны гэр бүлийг устгах заяаг Йоша харсан. Тийм учраас хүмүн чи яалтаа таач яагаад чи ингэвэ? Тэгэд Ахаан юу гэж хэлдэг байх хэрэг? Би хараад шунал хөдөлсөн гэдэг байхгүй юу? Хар эхлээд харсан шунал хөдөлсөн тэгээд авсан байгаа. Авхаасаа өмнө шунал нь хөдөлсөн байгаа хэрэг. Тэгэд Ахааныг бүх гэр оронтой нь бүр ид хөрөнгөтэй нь чулуугаар чулуулдаж алдсан шүү. Тэн чи хүүхэд мөхд бүгд байсан байгаа. Бурхан тэгж их шуналыг үзээ ядж байгаа байхгүй юу? Тэгж их тэр амиа хичээх тэр альва одоо энэ шунлын шуламд ороогдох хүртэл хүнийг одоо төрөгдүүлдэг тэр амиа хичээлтийн тэр нэг хандлагыг бол бүхэн тэгж амир. Юурээс оргуу алга болох юм. Устдахыг үстэх. Альва төрлөө. Тэгэхээр бид нар яа нада би ингээ ид хөрөнгөнд шунахгүй байх юмсэ гэдэг бодхоос илүүгээр зүг би биендээ санаа тавь сурах хэрэгтэй байхгүй. Хүнд санаа тавь сурах хэрэгтэй. Бусдыг бодож сурах хэрэгтэй байхгүй. Одоо авах сэтгэлгээтэй дагалдагч гэж байгаа бол эсрэг нь юу вэ гэхээр зэрэг бусдын төлөө санаа тавьдаг. Өөрөөр хэлбэл авах биш харин өгөх. Юурээс юу өгөх, хэдийг өгөх, хичнээн өгөх, хизээ өгөх тийм чухал шээ. Тийм үстэ. Хэрвээ бид нэр бусдад санаа тавьдаг тэр дагалдагч нарыг төрүүлж чадах юм бол тэгэл юм оронгоор иргэнэ л гэсэн. Тэгээ энэ авах сэтгэлгээ бол энэ дагалдагч нарт маш хүчтэй тархсан өвчин юм да. Түүнээс бурхан авах сэтгэлгээтэй дагалдагчтай байх ийм харилцааг үүсгэв шээ. Зүгээр л бидний дагаад дагуулаа явж байгаа харилцан дотор чинь ийм мэти юм зөндөө орж ирдэг учраас бид нар ийм зүйлийг хөхүүлэх, дэмжих, өөгшүүлэх, энийг засах гэж оролдох юм. Энэ бол айгүй хүнд хэцүү. Бид нар өөрсдийнхээ дагуулж явж байгаа хүмүүсийг айгүй сайн харж явах хэрэгтэй. Анзаарж явах хэрэгтэй. За хамгийн сүүлийнх. Хамгийн сүүлийнх.
Энэ бол өв залгамжлал байхгүй харилцаа юм аа. Өв залгамжлал гэж байхгүй. Өв залгамжлал чи өөрөө их сонирхолтой. Одоо бид нэр Гранд Торино гэж кино үзсэн тий. Үзэг бол та нар үзээрэй. Тэр кинон дээр нэг эцэг хоёр хүүтэй. Хоёр хүн гэрлээд гэр бүлтэй. Тэгээд тэр аавд бол сайхан байшин байсан. Дээр нь Гранд Торино гэдэг маш үнэтэй машин байсан. Тэгээд аав болохоор алийг нь ч хоёр хүүдээ өгөхыг хүсээгүй. Тэгэхээр өв залгамжлал гэдэг чинь нэ штэ бурхан энийг хинтэй холбож гаргаж ирсэн бай гэхээр өөрөөс нь төрсэн нэгэнтэйгээ холбож гаргаж ирсэн байхгүй. Одоо бид нэр Малацд очиад айгүй олон удаа сонсдог доо. Одоо төрсэн эрх гэж ярьдаг. Төрсэн эрх. Би хүүхэд нь болоо төрсэн учраас надад өв залгамжлал авах эрх нь байгаад байгаа байхгүй. Харин өв залгамжлал нь одоо дэлхийн хүмүүсийн яриад байгаа тэр өв залгамжлал шиг тэгж өгөгдөхгүй. Ингээд автоматар төрсөн юм чи одоо ингээд төрх эрхийнх төрсөн эрхийнхээ дагуу авах хэрэгтэй. Тэр кинон дээр яг л тэрийг яг энэ сүнслэг өв залгамжлал яаж авагддгийг харуулсан байхгүй. Төрсөн хоёр хүүдээ өгөхгүй. Тэр аав бол өгөхгүй гэсэн шүү дээ бүр. Өгөхгүй. Гэхдээ тэр хин дөхөө мэдхгүй байсан. Өгчих тийм одоо төрсөн хүүшг нь эрэгтэй хүн ойр тойронд нь байхгүй байхгүй. Хоёр хүү нь бол авах сэтгэлгээтэй хоёр дагалдагч л байсан байхгүй. Юу авах вэ гэдэг нь хоёр хүү чухал. Аа бушуу хүү өгөхөөсэй. Тэр байтга нэг нь хурж ирээд та зүгээр байр саваа өгчөөд асрамжийн газар очих гэдэг шүү. Бид нар заримдаа ертөнцийн киноноос айгүй сүнслэг юм ойлгох хэрэгтэй байхгүй. А бурхны авралаар тэр хүний хажууд нэг айл нүүж ирдэг. Тэ Аз хүүтэй охинтой. Тэр аав хоёр хүүгийнхаа төлөө үхээгүй ээж тэр хүү охин хоёрын төлөө буудуулж өгдөг. Тэ гэрээсээ задлаад үтсэн чинь байшингаа сүмд өгөөд Гранд Ториного тэр хүүд өгсөн баг. Тэр хүний хувьд төрсөн эрэгтэй нэгэн бол төрөөгүй хүү гэсэн байхгүй. Тэр хоёрын харилцаа яг энийг туулдаг шээ. Ярууст энэ 10-ыг туулдаг байхгүй юу? Бүүр ингээл дагуулад нөгөөдгөө сургаад тэгж явж яснаа хязгааруудыг эвдээд хүү нэг өдөр бүр тэр хүнийг загнаад миний үгэнд орох юм бол би хөргөчий чинь өргөн. Одоо харилцаа нь бүр дагалдагч биш, бүр эцэг хүү болж дотносож эхэлж байгаа хэрэг. Тэгээ сүултээ эцэг хүү болсон яаж мэддэг гэж нэхэр би чиний төлөө өхнө гэж байгаа шээ. Тэгээд тэр хүүд өв залгамжлал. Тэр хүүд зөвхөн машин өв залгамжаар ирэх байхгүй. Тэр хүний хийж чадаагүй харамсаж явсан. Би бол н ингэж амьдрах байсан да гэсэн амьдралыг тэр хүү амьдрахаар гарч ирж байгаа хэрэг. Тэгэхээр өв залгамжлал гэдэг бол харамсалтай нь бид нар сургагч дагалдагч гэдэг л юм дотроо яваад байх юм бол гарч ирэхгүй. Заавал энэ гүнзгийрсээр биднийг бурхны өв рүү авчих хэрэгтэй. Тийм учраас бурхан би чамайг өнөөдөр төрүүлсэн. Одоо чи миний хүү. Тийм учраас надаас гуй. Тэ? Үндэстнүүдийг өв болгож өгөөч аава гэж гуй. Бид нар яагаад Монгол үндэстнийг өв залгамж мэт хүлээж авах юм? Яагаад гэвэл бид нар тэр намайг төрүүлсэн учраас байхгүй. Төрүүлсэн ирэхээрээ би авна шүү дээ. Төрүүлсэн ирэхээрээ бид нар энэ үндэснийг авна шүү дээ. Төрүүлсэн ирэхийнхээ дагуу бид нар дэлхий дээр байгаа үндэснүүдийг өв болгож хүлээж авах байхгүй. Өв залгамжиж хүлээж авах гэхээр яах юм? Бурхан бидэнд нэг өдөр маас авдаа Орс бол одоо чинийхээ гэж өгөх юм уу? Би Орсын ерөнхийлөгч гэж болов уу? Бид нар надад өвлөгдөж өгсөн үндэстэн дотроо бид тэдгээр түүний хаанчлыг байгуулна л гэсэн. Бид нарт өв болгож өгсөн үндэстэн за одоо өнөөдрийг бидний сайн мэдж байгаа бол Монгол байх тийм ээ. Монгол дотор бид нар тунх гэлж байгаагаараа амьдарж байгаагаараа одоо тий нөлөөгөөрөө бид нар энэ дотор түүний засаглалыг болгож байна. Боломжтой.
Төвний засаг буугаад ирсэн чи одоо энэ чи эцгийн хаанчлал. Эцгийн хаанчлал хэн авч явах юм хөвгүүд? Хөвгүүд нь хин юм бид нар. Тэгэхээр бид нар Монгол Улсын ерөнхийлөгч болох шаардлагагүйгээр ерөнхийлөгчтэй юутай хийтэй, парламенттай юутай хийтэй бид нар өвлөд авчиж байгаа байхгүй. Даниэл ч яг л тэгээ юмстэй. Тэр Бабилон ч нэбү хадны сарын улс шүү дээ. Гэтэ нэбү хадны сар өөрөө юу ч хийж чадахгүй. Даниэл хэлсэн ш, нэбү хадны сар өөрөө шүү дээ. Түүхэндээ хүртэл цус алуурчин бүр аимшиг харгас хүн. Нэбү хадны сар хэнийг амьд байлгах, хэнийг хүлэх вэ гэдгийг шийддэг гэж өөрөө бодож ирсэн. Харин Даниэл түнд хэлдэг үгүй. Та тэр өдөр хаан ширээн дээр суух эсгээж та мэдгүй. Бурхан таныг хүсэж байгаа учраас өнөөдөр байлгаж байна. Харин одоо таныг авах гэж байна. Та аваад хээр очиж хэд хоног амьдрнаа. Тэгсний дараа та ухаан орноо. Тэгээд та буцаа хаан судалтаа суулгагданаа. Та бол зүгээр л шатрын хүү юм аа. Харин шатар тоглож байгаа нь эцэг бит хоёр байна. Тэр амар тий. Тэр ч одоо дэлхийд номер 1 шүү дээ. Юу хайц олонгосын бүдүүн жаал цаашгаа байгаа хөөхгүй. Тэгэл төд удалгүй тэр ширээнээсээ мултарч унсан. Яагаад мултарсан юм уу? Яагаад мултарсан чухал биш. Бурхан тогтоос учраас мултарсан. Хээр очсон. Өвсөдөж амьдэрсэн. Дараад нь ухаарсан. Бурууга хүлээсэн. Түүнийг буцаж ирж хаан болооч ээ гэд хүмүүс ирээд түүнийг аваа авсан. Зүгээр л наадч исэн баггүй. Тэгэхээр тэр уус чинь тэр дэлхийн түүх чинь Даниэлийн дэвтэр үзэг хоёрн дээр л явж байгаа байхгүй юу ерөөсөө. Даниэла түүний 3 найз. Дөрөв хүнтэй сүмштэй. Хааны ордонд байсан. Зүгээр л засагчж байгаа шүү. Тэгэхээр бид нарт биднийг өв болгож өгнө гэж тэр тэгжил хэлсэн баг. Чамайг би өнөөдөр төрүүлсэн гэж. Тэр Есүсийг Есүст хэлсэн. Гэтэ Христ дотор бүх юм байгаа. Бид нар түүний хүүхэд гэж нэрлэгддэг нь чухам Христ юмас. Тэгэхээр тэр Христэд би чамайг өнөөдөр төрүүлсэн чи бол миний хүү. Гуй би чамд үндэснүүдийг өв болгож өгнөхдөө биднэрт л хилчээд байгаа байхгүй юу ерөөсөө. Биднийг дахин төрөхөд бид нар тэгж ярьдаг байсан шүү дээ. Есүст итгэсэн тэр өдөр Тэнгэрт миний төлөө маш их найр хийсэн байхаа гэж. Тийм, Тэнгэрийн найр ямар болдгийг би мэдэхгүй. Бодвол нэг том баяр хөөр болдог. Тэгвэл тэрнээс илүүгээр Бурхан өөрөө тогтоож байгаа байхгүй юу? Би чамайг өнөөдөр төрүүлсэн. Тэр нь хэдэн сарын эдний өдрөөс нь бид нар хэлж мэдэхгүй байх тийм үү? Би чамаг өнөөдөр төрүүлсэн. Бидний төрсний гэрчлэгэн дээр байдаг үг болж таарж байгаа хөөе. Сүнслэг төрсний гэрчлэгэн дээр байдаг үг. Би чамаг өнөөдөр төрүүлсэн. Тийм ч учраас чи надаас гуй. Хараа, төрсний гэрчлэгэн дээр нь хэн төрүүлсэн бэ? Өвн юу юм бэ? Шууд бичигдчихэж байгаа хөөе. Би чамд үндэснүүдийг өв болгож өгнө. Тэр кинон дээр аав насаахад хоёр хүү эхнэрүүдтэйгээ хүүхдүүдтэйгээ ирээд бүрс догтлцсан тэр өмгөөлөгч юм сууж идэг шүү дээ. Өмгөөлөгч тэр нөгөө гэрээсийн цаасыг гаргаж ир хайрцгийг нээж байгаа орн тэднээс тэр дотроо бүгд бодож байгаа шүү дээ. Яа надаа тэрийг өгсөн болоо, надаа тэр надаа юу өгсөн болоо, надаас тэ нэр яасан болоо. Тэгээ гаргаж ирээд уншихад тэд нар чийч болдог байхгүй. Харин биднэрт бурхан юу гэж хэлсэн бэ? Бид нар тэгэх хэрэггүй. Яа бурхан надаа юу өгсөн болоо? Яана бисээ юу өгөх юм бол? Бурхан юу гэж хэлсэн бэ хэр? Чи үндэстнүүдийг гуй, би чамд өв болгож өгье. Үндэстнүүд чинь юу юм? Дэлхий байгаа хөөхгүй. Тэг дэлхийг өв болгож өгнөхөөс илүү амар том өв гэж байх уу? Өөрөөр хэлбэл чи миний хүүтэй хамт энэ дэлхий дээр хаанчлах болно л гэсэн байхгүй. Чи хаанчлах болно. Чиний хүүхдүүд хаанчлах болно. Чиний хүүхдүүдийн хүүхдүүд хаанчлах болно. Тэгэхээр ерөөс тултал амлаад тултал тогтоогоол тэгээд тэрий чинь төрсний гэрчлэгэн дээр чинь биччихэд байгаа. Харин тийм юм бол байхгүй. Дагалдагч ба сургагчийн харилцаа өв залгамжлалгүй. Өв залгамжлах нэг л болцол байгаа. Тэр нь юу гэхээр хизээ тэр хоёр сургагчаас эцэг рүү дагалдагчаас хүү рүү очих юм. Яг тэр үед л өв залгамжлал чинь хүчтэй ажиллаж эхлэх байхгүй. Тэгээд тэр өв залгамжлаа хүлээж авна гэсэн. Харин эс өгөөс тэгэхээр ямар хязгаартай вэ энэ харилцаа? Тэгтээ энэ харилцаа тэр нөгөө ялгуусан давуу харилцаа руу орж өгөхөд маш хүчтэй түлхэж өг. Маш хүчтэй түлхэж өгнө, маш хүчтэй сургагдсан байна бид нар.
бид нар маш хүчтэй тишгэж өсөрч орох болно. Тийм байгаа байхгүй юу? Тэгэхээр сургагч ба дагалдагчийн харилцаа түүний давуу болоод сул талууд хүчрэхэг болоод онгорхоо цаорхой сул дорой байдлууд заавал нөхөгдөх ёстой зайлшгүй байдлууд бүгдээ энд айгүй ил. Тийм л учраас хотын сүмбэл эцэг ба хүүгийн эцгүүд ба хүүгүүдийн харилцаагаар маш хүчтэй явагдах ёстой. Ийм л болчиход байгаа. За ингээл болоо. Өдөр хичээл. Би дуусгац тий. Оо яг л цагтаа.